Сайн байцгаана үзэгчдээ та бүхэн амралтын өдрөө аяд тухтай сайхан өнгөрүүлж байна уу? 7 оны онцлог хөтөлбөр та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. 7 оны онцлог хөтөлбөрөөр үзэгч та бүхэнд даваагаас баасан гаргуудад төрсэн мэдээллүүдээс онцлог мэдээллүүдийг нь хүргэдэг үлээ. Энэ 7 оны эхний өдөр даваа гарагт авлигтай тэмцэх газраас хэвлэлийн баг хурлыж олон нийтэд мэдээлэл өглөө нийтдээ 37 төрийн албан хаагчдын хөрөнгө оруулахын мэдүүлэгт шалгалт хийж байгаа юм байна. Үзэгчдээ бид авлигтай тэмцэх газарт ирсэн байна. За авлигтай тэмцэх газраас төлөв яг энэ цаг мөчид хэвлэлийн баг хурлыж байна. За хөрөнгө оруулахын мэдүүлэгтэй холбоотой асуудал дээр 37 албан хаагчийнхыг бол яг наривчсан шалгах шаардлагатай байгаа гэдгийг мэдээллийг өгж байна. За мөн 41 иргэний гомдол хүсэлтийн дагуу авлигын хэргийг шалгаж байгаа гэдэг мэдээлэл өгж байна. За олны анхаарлын тунд шүүгчтэй холбоотой асуудал 6 шүүгчтэй хөрөнгө оруулахын мэдүүлгээ нотолж чадчихж байгаа юу гэх зэрэг олон асуултын хариултыг өнөөдөр сүүлчид давхаруудад авлигатай тэмцэх газар дээр ирсэн байна. За гол асуултуудыг бид та бүхэнд шууд хүргэх болно. Утагийн боцтой төслийн өмч дэмжлэг өгөх байгууллага иргэдээс тавьсан хүсэлтийг шийдвэрлэх гэх мэтэр одоо засаг даргын нөөц хөрөнгийн зарцуулалтын журамд шинээр өөрчлөлт оруулсан. За энэ өөрчлөлттэй холбоотой асуудлыг энэ одоо авлигын эрсдэл гарах үндсэлтэй гэж үзэж холбогдох журмыг хянаж үзэж ирэх бүхий байгууллагын санал хургуулахаар ажиллаж байна. За дараагийн дугаарт энэ хөдөлмөр халамжуулахын ерөнхий газар гадаадд ажил гадаадын одоо иргэдэд ажил хүчний зөвшөөрөл олгохдоо ашигт малтмлын тусгай зөвшөөрөл эзэмшигч нь гадаадын иргэдийг хууль зааснаас илүү хэмжээгээр авч ажилуулсан тохиолдолд ажлын байр тутамд хөдөлмөрийн хүсний доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэнтэй тэмцэх хэмжээний төлбөрийг сар бүр төлөх ёстой гэсэн юм хуулийн зохицуулалттай. Энэ зохицуулалтын дагуу одоо хуулийн зөвшөөрлийн дагуу холбогдох татварыг авахгүйгээр одоо зөвшөөрөл олгож үйсэн байж болцгүй юм нөхцөл байдлыг авлигаас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд бас иргэний хяналтын зөвлөлийн гишүүдийн хамт хэн шалгаж байна. За дараагийнх нь энэ хуулиар ирэх олгогдоогүй байхад татвар төлбөр хураамжийн хувь хэмжээг тогтоох улсын нэгдсэн бүртгэл бүртгүүлэг иргэцэн хувьд хүчин төгөлдөр болоогүй шийдвэрүүдээр төлбөр хураамж тогтоож аж ахуй нэгжүүдээс төлбөр хураамж авдаг төрийн санд бүртгэлтгүй дансаар захиран зарцуулдаг юм асуудлууд байгаа. За энэ асуудлыг хүрээнд Хинти Сүхбаатар аймгууд руу зарим тогтоол шийдвэрийг хүчингү болгох албан бичиг хургуулсан. Үүний дагуу Хинти аймгаас зарим одоо тогтоолыг одоо хүчингү болгож хариу ирүүлсэн байна. За мөн энэ Дорногов аймгийн замын үүд суманд төрийн байгууллагын албан хаагч төрийн байгууллагын машинууд хилээр одоо очор дарааллыг үйлчлүүлдэг. За ингэхдээ иргэдээс тодорхой төлбөр мөнгө авч очор дарааллыг гэдэг үндслээр өндөр одоо хэмжээний төлбөр хураамж авдаг, ирэх бүгэ байгууллага төсөвт авдаг. Гэх мэт одоо ийм нөхцөл байдлууд тогтоогдсон. Энийг одоо хилийн тухай хууль заасны дагуу хилийн бомбын зөвлөлийн хүрээнд шийдвэрлэх зөвлөмжийг хилийн одоо отрядын захирагчид хургуулсан. Үүний дагуу хилийн бомбын зөвлөлийн хуралдаж дээрх одоо тээврийн хэрэгслээ явуулдаг байгууллагууд руу чиглэл хургуулсан тухай хариу авлигатай тэмцэх газарт ирүүлсэн байгаа. За дараагийнх нь энэ Эрдэнтийн дулааны цахилгаан станцын шинэчлэлт төслийн зохицуулагчийн сонгон шалгаруулалтыг эрчим хүчний яамнаас зарласан. За энэ сонгон шалгаруулалтын зарын дагуу 3 иргэн материал ирүүлсэн боловч тухайн одоо иргэдийн материалыг авч хилцэлгүйгээр төрийн нарийн бичгийн даргын тушаалаар байгуулагдсан ажлын хэсэг нь иргэдийн материалыг авч хилцэлгүйгээр сонгон шалгаруулалтын шаардлагыг дур мэдээ өөрчилсөн юм асуудал байгаа. Энэ авлигын эсрэг хуулийн тодорхой зүйлийг зөрчиж авлига ашигласан зөрчил үүсгэж байна гэж үзэж хууль тогтоомжид нийцүүлэн дахин сонгон шалгаруулалтыг явуулах чиглэлээр зөвлөмжийг хургуулсан байгаа. За мөн хөдөлмөр нийгмийн хамгааллын яам цагдаагийн ерөнхий газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, мэргэжлийн хяналтын ерөнхий газар энэ одоо удирдах албан тушаалтнуудын 2019 оны зөвлөгөө нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудын төрийн албан хаагчдын зөвлөгөөнд оролцож тухайн одоо салбар байгуулгын хэмжээнд гарч байгаа авлигын ашигласан нөхцөлийн зөрчил, авлигын гэмтрэгийн талаарх мэдээллийг өгч цаанд түүнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр тодорхой зорилттой арга хэмжээ авч хэрэгжүүлэх чиглэлээр зөвлөмжийг өглөө. За судалгаа шинжилгээний албанаас авлигын эрсдлийг одоо улсын 1-р эмнэлэг өргөн амарчих газар, 3-р эмнэлэг, 2-р эмнэлэг, халдвар төвчин судлалын төв, гэмтэл соогч судлалын төв гэх мэт одоо эмнэлгүүд болон одоо МЯТ, батлан хамгаалах аж үйлдвэрийн нэгдэл, автоврийн үндэсний төв, Монгол шуудан гэх мэт одоо төрийн өмчлөлт компаниудад авлигын эрсдлийн үнэлгээг хийж хэрэгжүүлж байна. За авлигын эсрэг хууль нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн үйлчлэлт хамаарх албан тушаалтнуудын 2018 оны хувийн ашиг сонирхлын
мэдүүлэг болон хөрөнгө оруулагын мэдүүлгийг шинжлэн бүртгэх ажлыг усан хэмжээнд зохион байгуулж, хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллалаа. Төрийн өндөр албан тушаалтан одоо 293 албан тушаалтнаас бус албан үүргээ гүйцэтгэж байгаа 283 албан тушаалтан одоо хөрөнгө оруулагын мэдүүлгээ хуулийн хугацаанд мэдүүлсэн. Нэг мэдүүлэг гаргагч одоо мэдүүлээгүй байна. Энэ гендрийн үндэсний орооны гишүүн манд хоёр байгаа. За мэдүүлгээ гарах талаар удаа дараа сануулсан боловч шалтгаангүйгээр гаргахаас татгалцсан юм судал байгаа. За энэ жил Улаанбаатар хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд цэцэрлэгч бэлтгэх сургалт болсон. Энэ сургалтаас манай сурвалжлагч анх хоёрын бэлтгэсэн мэдээллийг хүргэе. Аа хөдлөө. Баярлалаа. Цочтой хүндэ бай та Улаанбаатар сургалтын хөтөлбөрийг хүргэж байна. 29 Улаанбаатар хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлд оруулж ийм хүрээнд тодорхой харгамжаа гаргаж хэрэгжүүлгээ. За энэ нь таалагд үзэгч та бүхэн харж байгаа бол бид төлөө сууж байгаа дэмжлийн хөтөл ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэл дээр яг тэнд ажиллах хүмүүс боловсон хүчний бэлтгэл чиглэл дээр за мэрэгжлийн та арга зүй зөвлөгч нар 14 хоногийн сургалтанд болон хэлж байна. За энэ сургалтанд хамруулж байгаа хүмүүс онлайн мэдлээс гадна ер нь яг ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэл дээр хэрхэн яаж хамтран ажиллах ер нь юу нэр гол хаалгач ажилчтай гэдэг мэрэгжлийн үүд чигээрэн чухал олгож байна. Нийт Улаанбаатар хотын хувьд бол ногоон байгууламж нэмэгдүүлснээр цогцлын бүхэрдэл харин бүхэлдэг бууруулаад зогсохгүй ер нь цааштай ногоон байгууламж нэмэгдэх нь илүү одоо хүний эрүүл мэндэд одоо эерэг одоо тавруулдаг бол бий болно гэдэг мэдээллийг өгч байна. За сүүлийн одоо 3-4 жилийн хугацаанд Нийт Улаанбаатар хотын ногоон байгууламж хувьд бол нэг хоёр нэмэгдсэн гэдэг юм. Тэгвэл бол бүт халдных бол хийж байгаа. За ер нь цаашдын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх жишээ дээр. За ер нь бол энд ажиллаж байгаа хүмүүс илүү одоо мэрэгжлийн төвчөнд байх нь бол хамгийн зөвхөн хэрэгтэй. За бусад улс орны одоо төрчлөгийн үед бол Японц, Лонгос улсын үед бол энэ ногоон байгууламжид цэцэрлэгт ажиллаж байгаа хүмүүс бол мэрэгжлийн одоо багийн хөгжилтэй тодорхой төр хүмүүст одоо хамрагдчихж байгаа талбай хэмжээч гэсэнтэй ер нь тодорхой хэмжээтэй байдаг учраас энэ чиглэл дээр нь бас мэрэгжлийн арга зүй чиглэл дээр тусцаа бол хамгийн чухал байна гэдэг үг. 200 хүний бол 14 хоногийн хугацаанд бол бэлтгэж за энэ ирэх юм өрнд уланцаг ирж байгаа үед бол одоо нийт улаан хотын ногоон байгууламжийн нэмэгдүүлэх чиглэл дээр төр хүмүүсийн гол үүрэг оролцол чухал юм аа гэдгийг бол одоо энэ сургалтыг зохион байгуулах хүсэл хийж байгаа. За сургалтыг бол нийслэлийн зарчмын ажил бол за мөн одоо мэдээ сургалт өдөрлөлийн одоо тэгвэл хамтран зохион байгуулж байгаа юм аа. Өмнөх аймагт залуучуудын гарааны бизнесийг дэмжих зорилготой бизнес инкубатор төв нээлттэй хийлээ. Өрхийн орлогоо нэмэгдүүлэх болон ямар нэгэн жижиг хэмжээний бизнес эхлүүлэх гэж байгаа хүмүүст энэ инкубатор төв ажлын байрыг нь хангаж өгдөг гол ач холбогдолтой юм аа. Дөнгөж бизнесээ эхлүүлж байгаа залуусаа дэмжин хөгжлийн ирээдүй оюунлаг залуучууд аймгийн дэд хөтөлбөрийн хүрээнд бизнес инкубатор төвийг Политехник коллежийг төшөглөвлөн байгуулсан байна. Политехник коллежийн төгсөгчид болон гарааны бизнес эрхэлж байгаа залуус бизнес инкубатор төвд хандсанаар мэрэгжлийн багш нараас арга туршлага зөвлөгөө авахын зэрэгцээ ажлын байрны түрээст мөнгө төлөөлөгүй хувийн бизнесээ хөгжүүлэх боломжтой юм. Оюутны ангийн төгсөгч маань хэлмэр аламж үйлчлэгэний залууч төлмөрлөлтийн төсөлд хамрагдаад за оюутны хамт төхөрөмж мөн бас одоо иргэн төлөлдөх зээл хамрагдаж оюутны цех ажиллаж байгаа. Тэгээд сургуулийн зүгээс бол материалын бааз за сургуулийн одоо цэгийн байрыг гараж өгöd ямар нэгэн төрөөсгөөр за түүнчлэн бас манай бизнес эрхлэлтийн багш маар бол бас арга зүйн талын бол зөвлөгөө өгöd ингээд ажиллаж байгаа. Тэгээ яагаад гэхээр яг манай одоо энэ салбарын төсөвчтэй маань хувьд бол заавал энэ тийнд аль нэг альбан байгуулалт ажилд орох чахаас илүүтэй. За өөрөөсөө бас бий даагаад бизнес эрхлэх ийм боломж олцсон бол байна гэдгийг бол бас нэс харж байгаа. Мөн түүнчлэн бас бизнес эрхлэх ийм ур чадварыг олох тал дээр бол байнгын сургалт зөвлөгөө өгөх зорилгоор бол энэ туйг бол анх байгуулсан. Ер нь бол голцоо би Европ хэсгээр хийж байгаа. Европ хэсгэрэнд өөрөө ер нь их туртай. Материал аби солонгос материалаас татчаа дандаа шинжилгээ өгөөд лабораторид шинжилгээ өгөөд ер нь бол хүүхдийн биед нөлөө сохирог нөлөөг өгдөг. Шинжилгээний бичиг авч дандаа юм хуцаасан байгаа. Одоо нэхээ боловсруулалт. Тэгэл ер нь бол одоо бол Гэлгар уутыг харьцсан. Тэгээ давуу уутны хэрэглээг одоо оруулах хэрэгжиж байгаа. Одоо би логны машин ерэн бол цахалт ирэх бах. Тэгээ ирэхээрээ тэгээ даавн дээр логогоор юм зэмээгээд даавуутай бас тагнах хэрэгтэй. Инкубатор төвөн зөвхөн Политехник коллежийн оюутнууд төгсөгчд бус өмнө говийн нийт залууст хамааралтай. Төвд хандсан хиндэж гарааны бизнесээ хөгжүүлэхэд нь төв дэмжлэг болж байгаа юм аа. Ойдл эсгүүр, үйлчилгээ, төргөн хоол гэх мэт бизнесээ хөгжүүлэх боломжтой хэд хэдэн төрлөөр бизнес инкубатор төвд үйлчилгээ эрхэлж болно. Цаашид сургалтын өрөө, өндөр хурдны интернет зэрэг залуусын бизнесээ хөгжүүлэхэд нэн тааламжтай шийдлэр бизнес инкубатор төвийн үйл ажиллагааг өргөжүүлэх юм байна.
За Улаанбаатар хотын ногоон байгууламжинд энэ жил 7.5 тэрбум төгрөг төсөөлсөн гэсэн мэдээллийг за Улаанбаатар хотын ерөнхий менежерээ сурвалжилсныг үзэж та бүхэнд хүргэе. За бид өмнө түрүү мэдээлсэн энэ жил бол 200 одоо мэрэгжлийн цэрэгчэн бэлтгэхийн сургалтыг өнөөдрөөс эхлүүлж байгаа мэдээллийг бол өмнө хөргөж үзсэн. Тэгэхээр нийт Улаанбаатар хотын хувьд бол ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээ бол авч хэрэгжүүлж байгаа. За харин энэ жил ер нь ямар ажлууд хийж хэрэгжүүлэх вэ гэдгийг бол хотын ерөнхий менежерс бид тодорхойлъё. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За. Тэгэхээр Монгол улсын Улаанбаатар хотыг бид нэр цэцэрлэгжүүлэх, ногооруулжуулах олон талын ажлууд хийж ээн л да. Тэг өнгөрсөн хугацаанд бидний юуны өмнө ихлээд ногоон багийн мастер төлгөөгөө олон улсын одоо Эрдэнэтгэний байгууллага, ихтэй сургуулийн эрдэмтэн багш нартайгаа мастер төлгөөд болсон. Дээр нь энэ олон улсын цэцэрлэгжүүлэх ногоон багийн ажилд олон улсын стандартын төвшин ISO стандартыг нэвтрүүлсэн. За 3 дугаарт нь бидний ер нь Улаанбаатар хотын хэмжээнд нийтдээ байгаа хөстөө хийх хөстөө цэцэрлэгжүүлэх хөстөө ногооруулах хөстөө зам талбайгаа аваад үсэх юм бол нийт нэг 450-аас 500 ийм мэрэгжлийн цэцэрлэгчин шаардлагатай байдیں۔ Яг өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээ нийт дүүргийн ердөө нэг 70-аас 76 ийм цэцэрлэгчин байна л да. Тэгээд эдгээр нь голдуу одоо хувийн болоо дүүргүүдийн хотогчлтын одоо компани байдаг. Тэгээд удирлын чанартай тэг өвл нь болохоор энэ мэрэгдсэн мэрэгжтэй ажилчдыг зам талбай бусад ажил руу хуваарилждаг. Ингээд эдний тавтан сургах, мэрэгшүүлэх, мэрэгдсэн мэдлэг ажиллагаа бол үндсэндээ хоцрон байгаа маа. Тийм учраас бид нар өнөөдөр энэ Улаанбаатар олон улсын сургууль, Эко Монгол Эрдэнэ манай зарчмын адилаар хамтраад ямар техникийн ээж бид нар одоо хотоот төсөний гаргаад 200 ийм байнгын ажиллагаатай байх цэцэрлэгчинд бэлдээ. Эдгээрээ цаашд нь ингээд давтан сургаад мэрэгжлийнхэн тоог бэлдээд байх ёстой хэмжээнд нь хүрэх ийм зорилт тавьж ажиллаж байна. За ер нь цэцэрлэгжүүлнэ гэдэг манайхан буруу ойлголт байдаг. Нэг мод ухаал тэгэл ингээд орчтгийн шиг. Гэтэл энэ ногоон багамж цэцэрлэгжүүлэх, нүхэн тайрах, шинээр бий болох, гарчлах, дурдах, арга технологи хийнэ гэдэг нь өөрөө бүхэл бүтэн том шинжил ухаан юм байна гэдгийг одоо бид нэр ойлголоо. Тэгээ сүүл үед Улаанбаатар хотын зарчмын адилаас албанаас бол бид нэр ногоон багамжийг шинээр бий болгох, өөрөгдөх, шилжүүлэн тарих энэ айдд нэлийн ахиц гаргаж байна л та. Энийг бол хотын иргэд зүйсээ талархчихын тэгэхээр шаардлага энийг өргөсгөх, улам хүрээг нь тэлэх, улам үр дүнтэй бий болгох, улам олон ногоон багамжийг бий болгох шаардлагыг төрөлцийн зүгээс иргэдэн зүгээс тавьж байгаа учраас бидний шаардлагатайгаа уялдуулаад энэ ажлыг бид нөөдөр хийж байгаагаар нь онцлогоо гэж ингэж ойлгож байна. Төсөмөгний хувьд ер нь хэзэрэг хөрөлцөө хангамжтай байдаг. Тэр энэ ногоон багуулмжийн арчилгаа нөхөн тарилтанд бол улс орны эдийн засгийн чадвар чадамжаас хамаарат нэг хуучин 16-7 онд бол 5.8 тэрбум төгрөг тавьжсэн. За бид нар 18 онд бол энийг 7.5 болгосон. За 19 он төсвийнхаа төсөөлөл бид 11 тэрбумтын санд өгсөн боловч энэ жил энэ бол хуучин хэвээрээ буюу одоо нэг 7.5 болгосон л тоо. Тэгтээ энэ бол хаанаач хөрөлцөхгүй. Зүгээр ер нь бол бидний жишээд манай урд хятад улсын өөр Монгол гэхдээ ногоон багуулмынхаа нийт зардалд манай Монгол мөнгөөр 150 тэрбум төгрөг тавьж зарцуулдаг гэсэн юм бод тооц. Манайхан бол газар дээр нь судаж дур судалсан. Тэгэхээр одоо байгаа 7.5 тэрбумаар бид нэр аль болохоор мэрэгжлийн ажилчин үнэ эхлээд бэлдээ дадлагжуулъя. Нүсээгээ шинэ тухайн үндэслэлтэй байнгын ажиллагаа хурдлагаар бүхэлд ногоон талбайтай биш системтэй системтэй гудам гудмуудаа шатраалan цогц бодлогоор нь ингээд ногооруулаад зүлэгжүүлээ ачаа тордоод явъя гэсэн үднэс бид нэр ийм бодгын чанартай арга хэмжээг батлагдсан төсөв өрөндөл хийж байгаа. Ер нь олон улсын ISO стандарт болоод мастер төлөвлөгөөний хүрээнд бол Улаанбаатар хотод нийттэй биш үү? Цэцэрлэгч ёстой. А байгаа цэцэрлэгдсэн цэцэрлэгч шаардлагатай ингээд зам талбайгаа аваад үсэх юм бол бараг 1.7 сая метр квадрат талбайг яг одоо олон улсын ийм Улаанбаатар хотын хэрэгцээ шаардлага ногоо оруулах шаардлагатай байгаа юм. А эдгээрийг одоо олон улсын болоо өнөөдөр Монгол орнд мөрдөж байгаа нэг хүнд ноогдох, нэг цэцэрлэгтэнд ноогдох ногоон багамж аваад үсэх юм бол нийтдээ нэг 80 мянган ширхэг 80 мянган одоо мэрэгжилтэн ийм цэцэрлэгч шаардтай гэсэн ийм ирээдүйн хэтийн төлөв байгаа. А одоо бид нар ямар ч гэсэн байгаа энийг 200 төрчтнээ бэлдээ. Энийг цааш нь давтаргая. Энийг байнгын болгоод энийг дадлагжуулаад ингээд цааш та ногоон багуудын шинэ тохиолын үндэслэлтэйгээр ингээд аваад явъя л гэсэн ийм зорилт өрнөд ажиллаж. За.
За тэгэхээр энэ удаагийн өнөөдрийн энэ төлөвлөлийн хүрээнд бол яг энэ мэрэгчлийн одоо цэцэрлэгчийн бэлдснээр явал илүү одоо хариуцлага жуулж за энэ мэдээж энэ одоо ногоон байгууллагч бий болгож байгаа байгууллага дээр ямар нэгэн байдлаар одоо алдаа тутагдл мэрэгжлийн талаас хадаа гарах юм бол хариуцлагын тогтцоо өнөр бүрдэж байгаа маа гэдэг юм боломж ус албаныхан хэлжүүлээ. Ер нь бол цаашдаа ногоон байгууллагыг нэгтүүлэх чиглэл дээр бол зөвхөн одоо цэцэрлэгжүүлэх цухан одоо дүүрэг энэ гэтлгүүгээр тал бүрийн одоо уялдаа холбоотойгоор энэ ажлыг зохион байгуулахын илүү үр дүнтэй болов уу гэдэг энэ мэдээлэл өгч байна. Хамгийн гол нь бол ногоон боломж хэдий багж байгуулах боловч үрдэн харагдахгүй байгаа гэдэг энэ шүүмжлэлийг бол жил болгон зоол мэдээний зүгээс өгдөг га цаа энэ ажлын явцыг бол иргэчлүүдэд бас хэр үр дүнтэй болов гэдэг бол харах цаг болох үү. Үлэг гүрэвлийн олдврыг хууль бусаар худалдан борлуулахыг завдсан гэмт хэрэг он гарсаар 2 удаа гарсан байна. Цагдаагийн ерхий газраас бэлтгэсэн мэдээллийг одоо үзэгч танд хүргье. Өнгөрсөн 7 хоногт цагдаагийн ерөнхий газрын мэдээлснээр иргэн бэ гихч эртний олдрууд олж түүнийг хятад улсын иргэнд өндөр үнээр зархаар Улаанбаатар хотод оруулж ирснийг илрүүлэн шалгаж байгаа юм байна. Мөн оны эхэнд үлэг гүрүүлийн яс зарна гэсэн мэдээллийн дагуу хоёр этгээдийг шалгахад 80 сая жилийн өмнөх үлэг гүрүүлийн олдрыг бусдад худалдах гэж байсныг тогтоосон байна. Энэ мэдчлэн түүхийн үнэт олдрыг хууль бусаар худалдаалах хэрэг цөөнгүй гардаг юм байна. Өнгөрсөн онд гарсан хэрэгүүдээс онцолж олон сая жилийн өмнө амьдарч байсан эврт үлэг гүрүүлийн төрөлд багтдаг амтны бүтэн ясыг хууль бусаар тээвэрлж яваад баригдсан хэргийг нэхэн сурвалжилсныг хүргье. Энэ амтан бол зөвхөн Монголд л байдаг үнэлж баршгүй түүхийн ховор соёлын өв юм. Бүтэн үлэг гүрүүлийн ясыг одоо бас хөвөн өөр одоо гадаад иргэнд зарах гэж байгаа одоо баригдсан тохиолдлууд дээр хэрэг үртэлтэй хэрэг нэгээд шалгаад явчих. Бид ирсэн материал дээр урьдчилан дүгнэлт хийхэд бол буруу арга техникээр авснаас болоод маш хэмжээний гэмтлүүд бол толгон эсэхт бол гарсан байгаа энэ хүү болдрын. Угаасаа энэ хүү болдрын маань ерөнхийдөө нэг нийт нь харахад бол 80 орчим хувь нь байна. Үлдсэн нь одоо яг хуу тэгэл байгалийн чамаар алга болсон байх л да одоо сүүлийн хэсэг нь угаасаа байхгүй ч юм уу. Толгой хэсэг нь угаасаа хүний гар хүрснээс болоод гэмтсэн эвдэрсэн. Өнгөрсөн онд сүм хийдүүдэд хулгай орсон бас түүх шашны холбогдлолтой олон судар бичгийг хилээр нэвтрүүлэхийг завдсан хэрэгүүд дээр холбогдох албан тушаалтнаас яриа авч байсныг одоо хүргэе. Булган аймгийн Булган суманд байрлах Даш Чонхорлон хийд, за Дундгоо аймгийн Сайн Цагаан суманд байрлах Даш Гэмпилэн хийдүүдэд одоо хулгай орж идэвэл хулгайсны, за тэд хулгайсныг Улаанбаатар хотын харьяат оршин суух за Б О Ч нар бүлэглэн үйлдэснийг илрүүлэн шалгасан байж байгаа. 6 дугаар сарын 12-ны өдөр Сөүлэн чиглийн онцор Солонгосын иргэн энэ түүх соёл одоо ёоны албагдлалтаа, шашны албагдлалтаа нийт нэг 60 гаруй зүйл авч явж байгаа саатлагдсан. Энэ мэт палеонтологи, геологийн ховор олдвор, урлаг соёлын шашин шүтлэгийн холбогдлолтой соёлын үнэт өв хулгайд алдагдах нь цөөнгүй байна. Харин энэ төрлийн түүхийн дурсгалт зүйлийг олсон л бол тухайн орон нутгийн удирдлагуудад яаралтай мэдэгдэж бүртгүүлэх ёстой юм байна. Он удаан жил газрын хөрсөнд дарагдаж хадгалагдаж ирсэн эдзүүлүүд нь бүгдөө түүх соёлын дурсгал буюу археологийн дурсгал муу юм аа гэд Монголын хуулийн тогтоосон байгаа. Эдгээр зүйлийг орсон даруйдаа тухайн одоо засаг зархааны нэгжтэй улмаар засаг зархааны нэгжүүдэд оршиж байгаа бүртгэл мэдээллийн санд мэдэгдээд тэр мэдэгдсэн даруйдаа одоо шат шатны бүртгэл мэдээллийн сангаар дамжуулаад музейд улсын байгууллагуудад хадгалуулах ёстой байгаа. Мэдээж соёлын үеийг хамгаалах хуулинд тэрний тодорхой хэмжээгээр одоо урамшуулах асуудлыг шийдвэрлсэн байдаг. Соёлын үнэт өвийн хулгайн ард эртний эдлийн чэнж, зуучлагч, захиалагч гээд маш олон сүлжээ бүхий хүмүүс байдаг. Мөн хил дамансан гимтэргийн сүлжээ байдаг учраас цагдаа хүчний байгууллага хил гайлын ажилтнуудтай хамтран ажилддаг юм. Тиймээс эргэн та үүргээ гүйцэтгэж энэ талын мэдээлэл байвал цагдаагийн ерөнхий газар, гайлын ерөнхий газарт мэдэгдэж байгаарай. Hello.
одоо үзвч та бүхэндээ үргэлжлүүлж нэгмар гарагт өгсөн мэдээллүүдээс онцлох мэдээллүүдийг танилцуулахд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ өдрийн эхний мэдээллийг та бүхэнд бид Жингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвөөс бэлтгэсэн мэдээллээр онцлох хүрэх гэж байна. Яг гэвэл бас хөдөлгөөний засалчийн ажлын байр бол бас ховордоод байгаа юм а гэсэн мэдээллийг манай сурвалжлагч өгснэйг та бүхэн хүлээн авна уу. Чингэлтэй дүүрэг 160 мянган орчим хүн амтай. Энд дүүрэгт 4 хөдөлгөөн засалж ажилдаг. 2 нь жирэмсний амралтаа аваад явжээ. Гэтэл олон улсад 10 мянган хүнд 10 хөдөлгөөн засалж оногддог байна. Миний арт Чингэлтэй дүүрэг эрүүл мэндийн төвийн хөдөлгөөн засалж пүрүүсүрэн ажиллаа гэж байгааг үзэж та бүхэн харж байна. За ер нь олон улсад нэг хөдөлгөөн засалж бол өдөрт 15-аас 20 хүнд үйлчилгээ үзүүлж байж одоо стандарт эмчилгээг үзүүлнэ гэж тооцдөг юм байна. За гэтэл пүрүүсүрэн хөдөлгөөн засалчийн хувьд өдөрт 30-аас 40 хүнд үйлчилгээ үзүүлдэг. За хүнд харуулсан хүнд ойролцоогоор цаг орчим одоо эмчилгээг шаардлагатай байдаг боловч үнэндээ одоо цагийн эмчилгээ хийх боломж бол хязгаарлагдмал байдгаа ярьж байна. Одоо энэ миний ар сууж байгаа үйлчлүүлэгч маань ачаалал хөссөн учраас 30 минут дараачийн үйлчлүүлэгчээ хүлээж авахынд бол 30 минутанд багтаагаад эмчилгээ үйлчлэгээ хийсэн. Харвалтын сэргэлтийн хугацаа маань 3-аас 6 сар байдаг. Харвалтаа хүмүүс маань 3-аас 6 сарын дотор хөдөлгөөний цэслийн эмчилгээг дасгал хөдөлгөөнөө сайн хийснээрээ 3-аас 6 сарын дотор сэргийх магадлал өндөртэй байдаг. Энд зөвхөн Чингэлтэй дүүргийнхэн биш хөдөө орон нутаг алсдагдсан дүүргээс иргэд эмчилүүлж байна. Хүнд хөнгөн харвсан хүмүүс дүүргтэй хөдөлгөөний заслын яг ийм эмчилгээ үйлчилгээ авч чаддгүй учраас ирсэн байна. Хойчин хөдөлгөө 6-7 жил болж гүйцсэн. Одоо энэ чир би сайжиж байна. Би энэ өглөөнөөс өдрийн 3 цаг уртаа чирлэх зогсож байгаа. Би сайн болчихлоо. Багнаарт хөдөлгөөний засал би нэ би. Тэгтээ хөрөлцөө бас муу зүүн гар сус харуултай. Тэгээд одоо тэгэл тэрнийхээ төлөө явж байна да. Олон мянган хүнд үйлчилдэг дүүргийн эмнэлэгт гарын 5 хуруунд багтах хэмжээний цөөн хөдөлгөөн засалж байхад нарийн мэрэгжлийн хөдөлмөр засалж, хил засалж мэрэгжилтэн байдаггүй. Жишээ нь Чингэлтэй дүүргэд тархины саажилттай 150 гаруй хүүхэд байгаа ч эмчилгээ үйлчилгээ авч чадалгүй гэртээ байгааг ярьж байна. Тэгэл эцэг эхчүүд маань хүүхдээ бол тэр болгон зөөвөрлөж бол чаддаггүй. Хоёрдугаар хүрээтэрлээ гэж батхад тэр мэрэгжил хүндээ хурч очиж үйлчлэх мэрэгчлэлтэн маань ерөөсөөр хүрлээ муутай. Тааштай бол хөдөлгөөнчлөлийн оронтой бол нэмэгдэх байхаа гэж бас бид нар бас гордож найдаж байгаа. Манай улс 2007 оноос хойш ангаахын шинжилх ухааны үндэсний их сургуульд хөдөлгөөн засалж бэлтгэж эхэлсэн. Өнөөдрийн хүртэлх хугацаанд 150 орчим төгсөгч бэлтгэн гаргасан байна. Илүү ажлын байраар ингээ хангах тийм ээ. За нийгэм эрхцэн орчныг бол бүрдүүлэхэд одоо цаашид эмнэлгийн тийм ээ удирдлага за энэ хүмүүсийн хэрэгцээгээ бас тодорхойлох нь чухал байгаа. Би хэдий бид нэр одоо ингээ бэлдээд байгаа боловч яг хуу одоо аймгийн эмнэлгүүд ч юм уу тийм ийм сумын өрхийн эмнэлгүүд одоо хэрэгцээгээ тодорхойлж бас ингээ авах тал дээр илүү бас хамтарч ингээ ажиллах шаардлагатай байгаа. Зах зээлд залуусд ямар ажлын байр бэлэн байгааг харуулах жишээ бол энэ. Улаанбаатар хотод 150 гаруй өрхийн эмнэлэг байлаа гэж бодоход энд ийм тооны хүн хөдөлгөөн засалчаар ажиллах боломж байна. Гэтэл өнөөдөр бид жилдээ 30-аад хүнийг л энэ салбарт хүлээн авч хүн амдаа сэргээн засах эмчилгээ үйлчилгээ хангалттай үзүүлж чадахгүй байна. Цаашдаа энэ чиглэлд бодлогоор анхаарах шаардлагатай байна. Эмнэлгүүдэд хөдөлгөөн засалчийн эрэлт өндөр хэвээр ахна. Үргэлжлүүл үзэгч та бүхэнд Мегмар гарагт болсон онцлог үйл явдлын мэдээллийг хүргэе. Чойжин ламын сүм музей Аюуш бурхныг шинчилэн засах ажлыг эхлүүлсэн байна. Чойжин ламын сүм музейд хадгалагдаж байсан Аюуш бурхныг соёлын өвийн сэргийн засварлагч шинчилэн засварлаж байна. 2 сарын хөдөлмөрөө энэ бүтээл зарцуулж байгаа мөнгөн цоож соёлын өвийн үндэсний төвд 10 гаруй жил ажиллаж байна. Тэрээр Монгол зургийн сэргийн засварлагч мэрэгжилтэй гэхдээ шаардлагатай үед чулуун баримл цаасан зураг дээр ажиллах тохиолдол ч гардаг гэлээ. Тэгээ Монгол зургийн сэргийн засварлалтаар бол гарын 5 хуур таар үндэл одоо өдөө болтол одоо манайх ч юу лээ 30 жилийн төвхтэй байгуулга хөдөлгөөн өдөө хүртэл гарын 5 хуур үндэл хэдэн хүн ажиллаж байгаа. Жишээлбэл би одоо энэ танка зураг дээр чинь яхаад чинь тийм нэг музей хэдл хичнээн олон мянган бүтээл гэдэг л танка зургийн чиглэлээ. Тэгэхэд чинь би одоо манайх чинь үнэхээр боловсөн хүч дутагдж байгаа. Жилдээ их чинь би чинь за чинь том зэргийн зураг гэхэр чинь 2-3хан чиглэл ийм бүтээл авч байгаа. Тэгэл заримдаа болохоор жижигээр болохоор нэг 7-8 ойг засаж байгаа. Нэг жилдээ яг хавтын төллөгөөт ажилдаа ороод авч байгаа нь. Тэгэхэр чинь бүрэн гүйцэтгэх хүрэхгүй байгаа нь тэгэл ойлгомжтой л болж байгаа юм л да. Бүх улс аймгийн музейудын үзмөрүүдийн сэргийн засварлалын үйл явсан хүн бол яаж ч удаан хангалттай биш л хүрэлцээгүй л дээ. Гэтэл яг бид нар бол
оноосоо онд амжих явцдаа урдчлаад музейгүүдээсээ урдчсан байдлаар сэргийн сурталх үзмрүүдийнхэн захиалгыг наваад тэндээсээ хүнийхэн одоо нөгөө дотоод өчин шатал бололцоонд тааруулаад захиалгаа аваад төлөвлөгөөнд оруулаад тэгж ажилт. Төгсөнгүй улс орнуудын стандартын дагуу өндөр бэлтгэгдсэн боловсруучч бол ер нь бол хэрэгцээтэй л болдог энэ салбар. Монголд мэржлийн сэргийн засварлагч бэлтгэх газар байхгүй. Өнгөрсөн хугацаанд 10 гаруй улс сэргийн засварлагч чиглэлээр боловсон хүчин бэлтгэсэн байна. Гэсэн ч энэ тоо хангалтгүй байгаа юм а. Сэргийн засварлах ажил бол төрөл бүрийн мэргэжлийн 7-8 үе шатны ажилд хуваагдчихаг. Тэгэхээр энэ их ажлыг нэг хүн гүйцэтгэх нь бол байх боломжгүй л дээ. Ямар нэг технологийн алдаа аль нэг үе шатанда гарч таардаг. Тэг ямар ч үсний ойрын хугацаанд бит энэ сэргийн засварлах мэрэгжилтнүүдийг чиглэл тус бүрээр нь төрөл тус бүрээр нь одоо битгэж авах юм зорилтыг төвшүүлээд ажиллаж байгаа тийм. Эхний ээлжинд арга хүрэхгүй байгаа сэргийн засварлагчийн тог 30 болгож нэмэгдүүлэхээр ажиллаж байна гэж салбарын ямнаас мэдээлэл өгч байна. Үүний тулд гадны улс орнд мэрэгжил дээшлүүлэх сургалтын хамрах хүрээг нэмэгдүүлэх шаардлагатай юм. За дараагийн онцлж байгаа мэдээ бол нийслэлийн хэвлэл мэдээллийн төвөөс сурвалжлагч анхварын бэлтгэсэн орон даяар эхэлсэн оюутан цэргийн бүртгэл 27-наас эхлээд байгаа. Тэгэхээр оюутан цэрэгтэй холбоотой мэдээллийг та бүхэн хүл авна уу? За үзэгч та бүхэндээ бид нийслэлийн хэвлэл мэдээллийн төвөөс мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр 2019 оны оюутан цэрэг одоо бүртгэх ажиллагааны талаар бол хэвлэлийн урлагийн мэдээллүүд хүргэж байна. За өнгөрсөн хугацаанд нийтдээ 5000 оюутан бол оюутан зэрэг хөтөлбөрт хамрагдсан байгаа. За энэ жил бол мэдээж мөн хуучин журмаараа 1000 одоо оюутан зэрэг бол бүртгэх ажиллагаа бол явагдана гэдэг мэдээллийг бол өгж байна. Ерөнхий бол ерөнхий шаардлага бол хуучин журмаар бол бүртгэл бол явагдана гэдэг мэдээлэл өгж байна. За харин энэ жилийн хувьд бол 15 аймагт бол яг оюутан зэргийн бүртгэлийг бол явуулна. За нийслэлийн хэмжээнд бол 700 орчим оюутан бол хамрагдана. Харин үндсэн 350 орчим оюутан бол орон нутгаас бол бүртгэл хамрагдана гэдэг мэдээлэл өгч байна. За 3-р сарын 7-нд бол бүртгэл бүрэн дуусгаруулж, 4-р сараас бол эрүүл мэндийн үзлэрт хамрагдаж, за мэдээж мэддэг оюутан зэргийн хөтөлбөрийн үрэнд бол 14 кредит одоо хичээлийг бол зааж, оюутан зэргийн хөтөлбөрийн одоо хэрэгс суултанд бол гарна гэдэг мэдээллийг холбогд халнаас мэдээлж байна. Бид нар өнөөдөр 2019 онд оюутан цэргийн мэрэгжил болох сургалтыг зохион байгуулах за бүртгэл ажилтар тав хүнд мэдээлэл өгөхөөр ирээд байна. За өнөөдөр бидний энэ мэдээллийн хэвлэлийн хурлд маань Монгол Улсын Батлан хамгаалалт яамны орон нутгийн хамгаалалт улсын дайчилгааны хэсгийн ахлах мэрэгжилтэд дэд хурлаа аргичлал орж за оюутан цэрэг сургалтын ерөнхий зохицуулагч Монгол Улсын гавьяа төгш бэлтгэл хурандаа нэгмэржв багш. За миний би нийслэлийн засварлагын хамгаалалт газрын цэргийн штаб ахлах зор хурандаа мөн хоёр нар ирээд байна. За оюутан цэрэг сургалтыг бид нэр 2019 онд Монгол Улсын засгийн газрын 2017 оны 32 дугаар тогтоолын дагуу зохио байгуулна. За оюутан цэрэг сургалтын маань үндэс маань Монгол Улсын үндсэн хуулиар зааж өгсөн байгаа. Монгол Улсын иргэн эх орноо хамгаалт хуулийн дагуу цэргээ алхана гэдэг. За тэгээ 2016 оноос эхлээд цэргийн алхмын тухай хууль нэмэлтээр нь оюутан цэрэг маань цэргээ алхах нь хэлбэр болж ороод үндсүүдээ хүлээсэн үүргийг бас үйлөвлөх боломжийг нэмэгдүүлж иргэдэд олгосон байгаа. За энэ удаагийн оюутан цэрэг сургалтыг бид нэр 2019 оны 2-р сарын 27-ноос 3-р сарын 7-ны өдрүүдэд бүртгэлийн ажлыг зохион байгуулна. За бүртгэлийн ажил зохион байгуулсны дараа журмын дагуу эрүүл мэндийн өвдлөг бие биетрийн шалгуур шалгалт авдаг байгаа. За энэ шалгалтыг бид нэр эрүүл мэндийн өвдлөгийг 3-р сарын 21-22-ны өдрүүдэд за бие биетрийн хөгжлийн шалгалтыг 3-р сарын 23-24-ний өдрүүдэд ингээд авахар зохион байгуулаад бэлтгэл ажлыг хангаад байна. За энэ оюутан зэрэг сургалтын улсын хэмжээ зохион байгуулалтаар та бүхэнд бутлан болох явны ахлах мэрэгжилтэнд туурд аргачлал өч мэдээлэл өгнө. Тэгэхээр сая мөн хоёр орондоо ярьлаа. Оюутан зэрэг сургалт гэдэг маань анх 2014 оноос эхлээд оюутан зэрэг хөтөлбөр гэдэг нэрээр хэрэгжиж эхэлсэн байгаа. Тэгээд энэ оюутан зэрэг хөтөлбөрийн ерөнхий хэрэгжиж байгаа үйл явцад дүгнэлт гаргасан үндсэн дээр 2016 онд батлагдсан цэргийн албаны тухай хууль нь цэргийн алба хаах тодорхой нэг хэлбэр болж орж өгсөн байгаа. Эхтэй сургууль, мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төв, политехник коллежид суралцж байгаа оюутан суралцагч суралцж байх хугацаанд
цэргийн албыг одоо энэ оюутан зэрэгт цэргийн мэдлэл болох сургалтанд хамрагдсанаар алба хааж нэгдүгээр зэргийн бэлтгэл үүрэгтээр бүрдэж болно гэж одоо тодорхой заалт болгож оруулж өгсөн. Энэний дагуу 2017 онд засгийн газрын 32 дугаар тогтоол гарч тухайн сургалтыг зохион байгуулах одоо бүхэл үйл ажиллагааг журмалж өгсөн байгаа. За тухайн одоо журам батлагдсанаас хойш одоо 2014 оноос хойш сургалт зохион байгуулагдсанаас хойш одоо нийт одоо 5000 гаруй оюутан суралцагчид тухайн сургалтанд хамрагдсан байна. Тэгэхээр 2019 онд оюутан зэргийг зохион байгуулах талаар батлан хамгаалахын сайдын тушаал гарч уг тушаалын дагуу одоо улсын хэмжээнд нийт 1000 орчим оюутан суралцагчийг хамруулахаар тогтсон байгаа. Энэ жилийн одоо нийт улсын хэмжээнд 15 аймагт зохион байгуулагдана. Нийслэлд бол 700 орчим оюутан суралцагч, бусад аймагуудад 15 аймагуудад одоо нийт 350 орчим оюутан суралцагчийг хамруулахаар тушаал гарсан байгаа. Тэгэхээр энэ жилийн онцлог гэх юм бол одоо яг уу батлан хамгаалах яамнаас бол аль болохоор одоо Монгол улсын хэмжээнд байгаа нийт одоо ихтэй сургууль, политехник коллеж, мэсүүтэд сурж байгаа оюутан суралцагчдыг хамруулах одоо бодлого баримтлаж ажиллаж байгаа. Энэ жил бол шинээр Дорногов аймагтх коллеж мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн хүүхдүүдийг шинээр хамруулахаар болсон байгаа. Ингээд нийт 1000 орчим оюутан суралцагчд энэ жил хамрагдана. За тэгээд сургалттай холбоотой янз нарийн ширийн асуудлуудыг манай ерөнхий зохицуулагч Мямур Жуга таахан танилцуулах байхаа. 6 дахь жилд одоо амжилттай хэрэгжих гэж байна. За энэ хугацаанд сая ярилаа 5000 гаруй залуучууд ямар ч хэсэн одоо цэргийн алуу хааж нэгдүгээр зэргийн бэлтгэл үйлөлтнөр бүртгэгдсэн. Цаашаа энэ хөтлөөр бол ингээд цэргийн алууны үндсэн төрөл болоод хэрэгжиж байна гэж. Сая ярилаа энэ сургуулиудаар бол одоо ингээд сонгон шалгуулалт явагдаж байгаа. Сургуулиудын сонгон шалгуулалт уусаад цэргийн хэлтсүүдээр сонгон шалгуулалт явагдана. Ингээд 3 сарын 7 гэхэд дуусаад тэгээд эрүүл мэндийн үзлэгт орноо. Эрүүл мэндийн үзлэгээр одоо ерөнхий гол шалгуур болгож ингэж авна. Тэрний дараа бие бэлдрийн үзүүлэлтийг бас нэг үнцгийн шалгуур болгож ингээд тэнцсэн залуучуудыг 4 сарын 1-ээс 6 сарын 1-ний хооронд Монгол улсын одоо Хөдөөний аймагуудыг бол цэргийн хилчстэй хотод бол нэг 7 ихтэй сургуулиудаар нэгдсэн журмаар онлайн бэлтгэл сургалтыг одоо зохион байгуулна. Онлайн бэлтгэл сургалтанд бол бид нэг 2 кредит 96 цагийн хичээл заар батлан хамгаалах одоо бодлогын үндэс гээд тэгээд ерөнхий тактик галын бэлтгэл тусгай бэлтгэл гэсэн хичээлүүд заагаад тэр хичээлийнхаа явц дунд бол тэр хичээл төсвөрээр нь шүлэг аваад тэрэнд одоо 60-аас дээш оноо олсон цаашаа цэргийн мэрэгжлийн бэлтгэл сургалтанд хамрагд ийм болцол хангана. Энэ дундаа бол энэ сургалтыг бол бид нэр оюутан залуусуудын хичээл сургалтанд нь садаа болохгүйгээр зөвхөн бямб нэм гаригуудын өглөө 9 цагаас 14 цагийн хооронд явагдана. Энэ хугацаанд бол одоо ажлын өдрүүдэд бол оюутан залуучуудын хичээл сургалтанд одоо бүрэн хамрагдах ийм бололт цагийг олгож өгч байгаа. Тэгээд энэ одоо онлайн бэлтгэл суугаад шалгалт өгөө тэнцсэн улсууд дахиад хяналтын одоо эрүүл мэндийн үзлэгт ороод тэгээд 6 сарын 15-наас 8 сарын 15 хүртэл цэргийн мэрэгжлийн бэлтгэл сургалтанд хамрагдана. За цэргийн мэрэгжил бэлтгэл сургалтыг бол энэ жил бол бид нэр одоо батлан мэндэсний батлан хамгаалах сургуулийн полигон, ховддаг цэрэг ангийн полигон, Зүүнбаян, Эрдэнэт, за Дорногов аймагт цэргийн полигонууд ашиглах боломжтой гэж ингэж үзэж байгаа. Манай телевизийн сурвалжлах баг Монгол улсад хамгийн их эрэлттэй байгаа болоод ховордоод байгаа мэрэгжлүүдийн талаар мэдээллийг бэлтгэн хүргэсэн. За энэ дундаас баг ангийн багшийн мэрэгжил хамгийн их эрэлттэй байгаа тухай мэдээллийг одоо танд хүргэе. Энэ жил улсын хэмжээнд зөвхөн 1-2 дугаар ангийн 629 бүлэг нь хүүхдийн тооны хэтрэлттэй буюу 44-өөс дээш хүүхдтэй хичээлж байна. Ирэх жил нэмж 30 гаруй сургууль барьж 3 ээлжээр хичээлж байгаа хүүхдийн тоо буурах боломж бүрдэн. За гэвч тэнд ажиллах боловсон хүчин дутаг эрсдэл гарч байна.
Одоо өнөөдрийн гичээлийн жил гэхэд одоо 200 гаруй оюутнууд бол бага ангийн багшийн мэргэжлээ төгсөн. Гэтэл нийслэлийн боловсролын газраас бас бага ангийн багш ирэлт хэрэгцээтэй байна. Ирэх гичээлийн жилд одоо 37 ерөнхий боловсролын сургууль одоо шинээр ашиглалтанд орно гэсэн ийм тооцоо судалгаа бол хийгдэж байгаа. Тэгэхээр энэ хэрэгцээг одоо нийгмийн захиалгыг хүлээж зарим одоо өөр мэрэгжлийн багш нар бага ангийн багшаар хөрөх чиглэлээр бас манай сургуульд хандж байгаа. Энэ оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн багшийн хөгжлийг дэмжих тухай хуулинд 44-өөс дээш хүүхдтэй ангид 2 багш ажиллахаар заасан. Гэвч багангийн багшийн дутаглаас болоод энэ хууль хэрэгжих боломжгүй байна. Мөн бага ангид дуу хөгжмийн хичээл заах ёстой мэрэгжлийн багшийн ангийг 20 орчим жил хааснаас болж өнөөдөр мэрэгжлийн бос хүн хүүхдтэй харьцаж байгааг багш нар хэлж байлаа. 1000 багшийн орон тоо бол үүссэн байна. За энэ жилийн хувьд бол одоо манай сургуулийг бол нэг 70 орчим оюутан төгсөн. Нийтдээ дуу хөгжмийн ангид 280 хүүхдүүд бол хичээлж байна. Тэгэхээр цаашдаа бол бас энэ дуу хөгжмийн ангийг бол өргөдөх шаардлагатай байна. Бага ангийн багшийн эрэлт өндөр байгаагаас болж өөр мэрэгжлийн хүмүүс оройгоор сурч багш болж байгааг их сургуулийнхан хэлж байлаа. Өнөөдрийн байдлаар 21 ихтэй сургууль бага ангийн багш бэлтгэж байгаа. Бага ангийн багшийн хүний нөөцийг нэмэгдүүлэхийн тулд Монгол улсын боловсролын их сургууль энэ жил байраа өргөдөгсөн. Элсэгчдийн тог нэмэгдэж анхаарах шаардлагатай байна. Сонгон хайрхан дүүргийн 5 толгой төршний үйлдвэрээс манай сурвалжлагч Алтай Ишиг холбогдож мэдээлэл өгсөн. За энэ жилийн төршний нөөцөө хэрхэн бүрдүүлж байгаа гэд олон мэдээллүүдийг хүргэсний хүлээ авч үзнэ үү. Үзэгчдээ бид сонгон хайрхан дүүргийн 20 дугаар хороонд байрлах за 5 толгой төлж сайжруулсан төлшний үйлдвэр дээр ирсэн байна. Монгол улсын засгийн газраас энэ 5 дугаар сараас эхлээд түүхийн нүрсийг нийслэлд оруулахгүй за иргэд айл өрхөд түүхийн нүрс төлөхгүй гэдэг шийдвэрийг гаргасан. За тэгвэл түүхийн нүрсний орон зайг бүрдүүлэх хамгийн гол одоо бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлээд байгаа энэ үйлдвэрийн тухайд нөөцөө хэрхэн бүрдүүлж байгаа за ажлын явц ямар байгаа вэ гэдэг дээр өнөөдөр бол бас салбарын мэрэгчлэтнүүд эрдж танилцж байгаа. За бид мэдээлэл авахаар яг энэ үйлдвэрийн захиралтай уулзаад байна. Өдрийн мэнд төргий. Өдрийн мэнд төргий. Өнөөдрийн хэмжээнд ер нь хэр их нөөцтэй нэлээ одоо тийм ээ том том шуудатай савлаад бэлтжиж шүү дээ. Ер нь хүчин чадал тийм ээ яг түүхийн нүрсний хэрэгцээг хангахад өнөөдөр яг ямар байна үйлдвэр юм. За өнөөдөр бол сайжруулсан шахмал төвчний үйлдвэр бол одоо 24 цагийн хооронд туршид бол 3 ээлжийн бүрэлдэхүүнтэйгээр нийт 1 ээлжинд бол нэг 24 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. За нийтдээ энэ 1-р үйлдвэр буюу одоо энэ толгойд өртөөний одоо сонгийн архны 20-р хороонд бол 170 орчим ажилчин ажиллаж байгаа. За энэ сайжруулсан шахмал төвшийг бол одоо мэдээж та бүхэн өмнө мэдээлсэн 5 толгой одоо нүүрсэнд түшиглэж үйлдвэрлж байгаа. Энэ бол одоо нийтдээ Улаанбаатар хотын хэрэгцээнд байгаа одоо өө гэдэг одоо хүрэн нүүрсийг одоо бүрэн солих. 5 толгой одоо сайн чулуун нүүрсээр солих. Энэ бол одоо илчлэг өндөртэй удаан шаталттай ийм нүүрсээр одоо сайжруулж боловсруулж одоо одоо агарын чанарт үзүүлэх нөлөөг өөрчлөх ийм зорилготойгоор ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар бол одоо 30 гаруй мянган тонн буюу одоо нийт одоо зах зээлийн одоо өөрсдийн хэрэглээний 10 орчим хувьд төхөсөн ийм үйлдвэрлэг хийж байна. Одоо энэ нь бол нийт 9-10 сарын хэрэглээг одоо үндсэндээ бэлтгээд байна. Цаашдаа энэ зондаа буюу энэ хаврдаа үйлдвэр өргөтгөл орно. Үйлдвэр өргөтгөлүүд орсонтой холбогдуулаад энэ өвлийн хэрэгцээг бүрэн хангах ажлыг бүрдүүлж ажиллаж байгаа. Нүүрсний хувьд тийм ээ юугаараа илүү давуу талтай байх вэ гэж иргэд бодож байгаа хта. Тэгвэл түлшний шин чанар бол үндсэндээ бол боловсруулсан. Төхөө одоо дээрэс нь утааны гаралт одоо бид нэгсэндээ одоо түлж байгаа түлшээ удирдах химжиж одоо хянч чадж яах гэсэн үг. А энэ дээр бол бүрэн хангах асуудал бол мэдээж зааш болгож байгаа. Улаанбаатар хотын 220 мянган айлг бүрэн хангаж яаж бид одоо энэ үзүүлэлт одоо сайн чанарын тухай ярина. Тэгэхээр энэ дөр бол одоо масс үйлдвэрлэл өөрөө явж гин өнөөдрийн байдлаар 300 мянган тонн ажиллах одоо 200 мянган тонны нэг үйлдвэр 100 мянган тонны нэг үйлдвэр одоо бүрэн хүчин чадлаар ажиллаж байна. За энэ ирэх 3 дугаар сарда багтаад бол өргөтгөлийн шугамнууд ашигланд орсноор одоо энэ хангалтын хувьд бол асуудалгүй одоо бүрэн хангаж чадхаар ийм хэмжээнд бид одоо бас одоо тоног төхөөрөмжүүдэд захиалаад огсралтанд бэлдээд явж байна. За мөн одоо бутлуурын хэсгийн тоног төхөөрөмжүүд одоо суйрлуулагдаад нэлтээр явж байгаа ажлууд байна. За ярьлаа. За яг өнөөдрийн байдлаар гэхэд за эрэгчл хүүтэрч эхлэхэд 2 сарын нөөцийн өнөөдөр бэлдээд
За зуны турш ажиллахад бол ер нь өргөлтөл одоо ашиглалтанд орсноор бас нөөцөө бүрдүүлнэ гэж хэлж байна. За судлаачид бол ийм тоо гаргасан байдаг. Монгол улсын одоо нийслэл хотод 220 мянган гаруй айл өрх одоо гэр ороод амьдардаг. Тухайн иргэд жилдээ одоо 1 сая гаруй тонн түүг нөрсөлдөг. Хэрвээ шахмал түлшний үйлдвэрийг одоо яг хэрэгцээнийхэн дагуу ажилуулж чадах юм бол дунджаар 600 мянган тонн нь одоо боловсруулсан түлш хэрэгтэй гэсэн тооцоо судалгаа гаргасан. За энэ одоо хэрэгцээг шаардлагыг биелүүлэхээр үйлдвэрийн өвчин чадлыг нэмэгдүүлэх шаардлагатай гэдэг үйлдвэрийнхэн хэлж байна. Тэгвэл айл өрхүүд төр тухайн үйлдвэрийнхэн түүхийн нүрснээс хоёр дахин бага төлөгдөж байгаа энэ хэмжээг туршиж үзсэн юм байна. За удахгүй бид дахин холбогдож судалгааны үр дүн яаж гарсан бэ гэдгийг танилцуулах. Мигмар харигт Улаанбаатар ардчлалын форум зохион байгуулагдсан. Энэ форумын үеэр нэгдсэн үндэстний байгууллагаас зарласан 17 тогтвортой хөгжлийн зорилтыг Монгол улс хангаж чадчих байна уу? Бид юун дээр анхаарах ёстой вэ зэрэг олон асуудлуудыг хэлэлцсэн юм а. За баярлалаа. За бид Улаанбаатарын ардчлалын форум 2019-оос үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн мэдээлэл хүргэж байна. За яг энэхүү форумд оролцож байгаа бас 15 улс орны бас төлөөлөгчд байна. За ер нь одоо яг энэ нийт төлөв зүсэж байгаа үзэгч та ер нь нөгөө одоо 16 дугаар тунгаглагч яригадаад байгаа тийм. Яг тэрний талаар бас нэг товч мэдээлэл өгч. За манай үзэгчд сайн мэдж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагаас тодортой хөгжлийн 17 зорилгыг бол батлан гаргасан байгаа. Үүнийг бол 2030 ортол хэрэгжүүлнэ. Монгол улсын хувьд бол улсын хурал 2030 тодортой хөгжлийн үзэл баримтлал гэдэг бодлогын баримтчгийг одоо гаргаад хэрэгжүүлж байгаа. За энэ форум олон улсын одоо хилцүүлгээр бид нэн ялангуяа 16 дугаар зорилго буюу инх тайван хүний эрх ардчлалын зорилгуудыг бол хэрхэн яаж одоо бүс нутгийн хувьд те тэр дундаа бас Монгол улс ч гэсэн хамтран хэрэгжүүлэх үү зөвхөн одоо төрийн байгууллага төдийгүй иргэний нийгэм хувийн хэмжээл сургалт судалгааны байгууллагууд тийм учраас бид нар нэгдүгээрт бол туршлагаа одоо солилцож хуваалцж байна. Хоёрдугаарт ялангуяа бүс нутгийн хувьд одоо хамтарсан стратеги хамтын ажиллагаа түншлэгийг бий болгох талаар одоо хилцэж тохирох юм а. Зэрэг форумд оролцож байгаа бас гадны орны төлөөлөгчид ер нь Монгол улсыг яг ардчлалын яг энэ зарчмыг хэрхэн баримталж байгаа ер нь цаашдаа бас юун дээр анхаарах хэвээр талаар бас яг энэ формын үеэр бас ярилцж байна. За энэ талаар бас та тодорхой мэдээлэл. За Монгол улс нь ер нь бол олон улсын төвшөнд ардчлалын одоо манлайлагчтэй арлч гэж одоо хэлдэг. Үүгээрээ бол нэлээ одоо нэрд гарсан алдартай. Тэмц учраас манай энэ Улаанбаатарын ардчлалын форумыг бол ардчилсан орнуудын хамтын нийгэмлэг бас хамтран зохион байгуулж байгаа. Энийг бол Монгол улсаас үүсгэн байгуулж исэн. Тэгээд бид нар 2013-аас 14-р онд бол энэ байгууллагыг бол олон улсын байгууллагыг бол тэргүүлж исэн. Гэхдээ эргээд арчлын одоо хамгийн том занал хийлэл аюул нь бол авилгалаас бол үүдэж гин гэж бол манай Transparency International байгууллагаас үүдэж байгаа. Тийм учраас энэ арчлт одоо учирж байгаа аюул занал хийллийг одоо яаж одоо арилгах вэ? Өөрөлд авилгал хийх уу? Эргээд арчил болон хөгжил дэвшил бол салшгүй холбоотой. Өөрөлд арчилгүйгээр хөгжил дэвшил бийж болохгүй. Хөгжил дэвшилгүйгээр арчил байж болохгүй гэсэн энэ үзэл баримтлалын дагуу бол бид нар Монгол улсыг одоо энэ бүс нутаг төдийгүй олон улсын түвшинд энэ манлайлагч үүрэг ролоо хадгалж улам бүр одоо шин ахинд шин түвшинд бол гарахыг бол хүсэн хүлээж байгаа. Арчлын форумыг одоо улс орондоо зохион байгуулахад ямар шаардлагуудыг хангах юм бол за манай улсад зохион байгуулагдаж байгаагаараа бас ямар давуу тал ирэх вэ? За энэ Азийн арчлын сүлжээ гэдэг энэ бүс нутгийн иргэний нийгмийн платформ тий сүлжээ байгуулгыг бид нар энэ 2013 онд арчсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын төвчний уулзалтын үед иргэний нийгмийн одоо форум тий хилцүүлэг зохион байгуулж энэ санаа нь бол гарсан. Тийм учраас манай Азийн арчлын сүлжээнээс ялангуяа өнгөрсөн онд бол бүс нутгийн төдийгүй олон улсын төвшөнд Бусан хотно Бүгднайм Солонгос улсын Бусан хотно бол анхны одоо их хэмжээний одоо оролцогчтой
формыг зохион байгуулад одоо сэтгвчлсэн чиглэлээр бол энэ арчлын форумуудыг гишүүн орнуудад зохион байгуулж байгаа. Тэгэхээр тухайлбал одоо Монгол улсад энэ Улаанбаатар хотноо бол тогтвортой хөгжлийн зорилго 16 тий арчил 150 хүний эрхийн асуудлаар хийж байна. Мөн энэ жилд бид нэр Токиогийн арчлын форумыг зохион байгуулна. Энэ форумаар нөгөө 20 бүлэг буюу тий хөгжингүй орнуудын 20 орнуудын одоо дэд түвшний уулзалтаар мөн иргэний нийгэм бусад одоо оролцогчдыг нэгтгэсэн эргээд хүчингүү орнуудыг энэ доктортой хөгжлийн зорилгуудыг хэрэгжүүлэхэд яаж оролцуулах вэ, арчлыг яаж дэмжих вэ, энэ чиглэлээр бас хилцүүлэг олон улсын түвшинд өрнүүлэх юм аа. За мэдээлгэсэнд баярлалаа. За баярлалаа. За бид Улаанбаатарын арчлын форум 2019-оос үзэж та хүндээ мэдээллийг хүргэлээ. Та бүхэн лав гарагт төрөгсөн мэдээлүүдээс хүрэх гэж байна. Тэгэхээр энэ хаврын улиралд бол хуурайшилт ихтэй байх юм байна. Тиймээс иргэд бас малчтыг анхаарал болгоомжтой байхыг сэрэмжлүүлсэн мэдээллийг хүргэе. Өнөөдрийн байдлаар нийт нутгийн 70% буюу Баян улсын ус цахуун орчмын нутгаар цасан бүрхүүлтэй байна. Охирийн төмөр гар хамгийн их эрсдэлтэй бүс болох Дорнод Хэнтий Хөвсгөл аймгийн орчмоор огт цасгүй байна. Өөрөөр хэлэх юм бол эрэг саруудад цас нэмж орохгүй дулаарх төлөвтэй байгаа нь хураашилтыг улам нэмэгдүүлнэ гэж мэрэгчлэгчнүүд хэлж байлаа. Зүүн болон төвийн зүүн хэсгүүдээр за говьч бас ер нь бас цасгүй байгаа. За ялангуяа зүүн тал одоо охирийн бүс нутгуудаар бол өмнөх нутаар цолоход мөн цас байх л байх. 3 сар гараад бас 3 сарын ихэрч гэсэн ерөнхийдөө хурд онц цас орох нь маш багал байх. За тиймээс ерөнхийдөө бол сасгүй болохоор энэ нутгуудаар хуур ажлын зэрэг бол илүү байх магадaltaа мөн энэ одоо ой хэргийн бүс нутгууд болохоор ерөнхийдөө гал төмөр гарах магадлал бол бас өндөр, тун өндөр байгаа гэсэн. Улсын хэмжээнд сүүлийн 5 жилд 1075 удаагийн ойхэрийн төмөр гарч, тэг зөоны 22 сая ой 13.8 сая га хэр нийтдээ 14 зөоны 2 сая га талбай төмөр төртжээ. Ердөө санамсаргүй хайсан тамхины иш, ил задгай хайсан галын цурмнаас болж өнгөрсөн жил 77 удаагийн ойхэрийн төмөр гарч 568.6 мянган га ой бэлчээр нутаг сүудэж иргэд малчтад 39.5 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. Хөтөөр аял зугаалаар явах байгалийн дагалтдах бүтээгдэхүүн самарч имж түүх зам мод бэлтэх гэх зэрэгээр бол иргэд хөдөөр зорчготой бол галаа илүү байдлаа анх хэрэгтэй. Асаасан төвдөг үнс нөрөө бүрэнгүүц тусаа зоож унтраах хэрэгтэй. Тамхич үндэсний гал дээр хамгийн гол нь анхаарал хандуулах бүрэнгүүц унтраах чадах хэрэгтэй. Хүүхдийг ил галаар тоглуулахгүй байх хэрэгтэй. За эдгээр аюулгүй байдлыг хангах тохиолдолд бол хүний буруутай үйл ажиллагаа сууж гарч байгаа гал түүний шалтгаан нөхцөлийг үл тоогүй нэлээд бууруулах боломжтой. Нөхцөл байдал та биднээс илүү их анхаарал сэрэмжтэй байхыг шаардаж байна. Байгаль дэлхийн хураашиж үс бэлчээр ус таарахын байгаатай зэрэгцэн ойхэрийн түмэр гарвал хөдөөд амьдралгүй болж ядуурл улам их нэмэгдхийн тохио олно. Тиймээс иргэн бүр үүргээ биелүүлж анхаарал сэрэмжтэй байхыг албаныхан сануулж байна. Гадаад харилцааны яамд Монгол Америк залуучуудын чуулга уулзалт зохион байгуулагдлаа. Энэ чуулга уулзалтын зорилго ач холбогдол төлөвлөгөөний тухай бид дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Бид гадаад харилцааны яам дээр болж байгаа Монгол Америкийн залуучуудын жилийн нээлттэй сүлжээ тах сурвалжлагыг хүргэх гэж байна. За тэгэхээр Lead Alliance 2019 гэж одоо энэ хүүх хөтөлбөрөд одоо Монгол Америкийн залуучуудын одоо оролцоо ямар байдгийг ер нь энэ хүү хөтөлбөрийг зохион байгуулснаар ямар ач холбогдолтой юм болов? Яг өнөөдөр бол ингээд товчхонд бол яг 3 одоо зүйл давхар болж ийн гэж ойлгож байна. Юу гэхээр нэгдүгээрт Монгол Америкийн залуучдын жил 2019 оныг тэг зарласан байгаа. Тэгэхээр тэрний маань нээлт яг одоо болж байгаа. Тэрнээс гадна болохоор Lead Mongolia гэж хөтөлбөрт бол 30 залуу оролцсон. Тэгээд 2018 онд Virginia гээх сургууль дээр солилцооны хөтөлбөрт хамрагдаад ирсэн байгаа. Тэгээд энэ залуучууд маань болохоор Lead Alliance буюу одоо Кыргызстан, Бутан, Мьянмарын залуучуудтай хамтраад одоо манай 30 залуучууд маань 6 хүн болохоор яг ментор буюу зөвлөх гэж энэ орнд одоо хуваарлагдсан байгаа. Тэгэхээр тэр орны залуучуудтай хамтрах одоо шинэ үеийн маллэгчдийг
чадахжуулах, тэ одоо хоорондын уялдаа холбоо нэтворкингийг сайжруулах, тэ ийм зорилготой одоо хөтөлбөр саммит байгаа. Тэгэхээр Монгол Америкийн залуучуудын бас яг энэ харилцаа холбоо тийм ээ. Би битэйгээ бас одоо хоёр орны бас арга дуршлаг, зарим бас онцлогийг бас их хорондоо харуулсан бас энэ зургт бас зүйлүүдс гарсан байна. Ер нь одоо яг энэ Монгол Америкийн залуучуудын харилцаа өөр хэр сайжирч байгаа гэж үзэж байгаа. Миний хувьд бол маш сайжирч байгаа гэж үзэж байгаа. Яг тэгэхээр 2019 оны залуучуудын жирэл гэж зарлж байгаа нь бол маш олон одоо давуутлуудыг үүсгэн ягаа тэгэхээр энэний үрэнд бол маш олон соёлын хөтөл одоо солилцооны хөтөлбөрүүд, боловсролын солилцооны хөтөлбөрүүд гих мэтлэн олон үйл ажиллагаанууд зохион байгуулагдана. Би болохоор бас өмнө нь Америкийн Fulbright-ын тэтгэлгээр Америк сурж ирсэн. Тэрнээс гадна сая одоо Lead Mongolia-гаар бас Америкийн солилцооны хөтөлбөрт хамрагдаад ирсэн. Тэгэхээр Монголын залуучууд бас маш их ийм боломжийг олгож байгаа нь бол аюул даваа талтай маш олон боломжийг гаргаж өгнө л гэж хувьдаа харж байгаа. Өнөөдрийн хэлтэнд одоо гадаад юм хичнээн зочд төлөвөөс оролцож байна. Энд чинь маш олон хүмүүс байгаа. Би бол яг нарийн тоог нь мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан манай гурван орн боيو одоо Кыргызстан, Бутан, Мьянмар гэсэн гурван орноос маань болохоор 15 хүн ирсэн байгаа. Тэрнээс гадна IRI буюу одоо олон улсын бүгд найрамдахчдын институт гээд тэрнээс болохоор төлөөлөгчид нар ирсэн байгаа. Манай Америк элчин сайдын яамныхнаас бас хүмүүс ирсэн байна. Тэгэхээр маш олон одоо орны төлөөлөгчд ирсэн байгаа гэж ойлгож байна. За Монгол Америк залуучуудын одоо онцлог нь тийм ээ. За ер нь Монгол залуучуудыг бас цаашаа одоо яг сургаж дадлагжуулах. За Америкийн иргэд бас тийм ээ. А Монгол залуучуудаас юуг нь сурч мэдэх. За энэ бас харилцаа холбооны тал дээр өөрөө яг ямар ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа бол. Яг уу мэдээч хэрэг зүгээр шулуухан хариулахад хэцүү айгуу том сэдв байн те. Гэхдээ яг уу мэдээч хэрэг Монгол Америкийн залуучууд гэдэг юм бол зарим талаар бол шинэ үеийн залуучууд бол хоорондоо маш ойрлцоо гэж ойлгож байна. Ягаад тэгэхээр нэгэн дарчлал хөгжцсөн орон те боловсролын түвшинд ч гэсэн одоо яг Америкийн боловсрол бол бас дэлхийд одоо шилдэг тооцогддог те. Тэгэхээр Монгол залуучууд маань бас тэндээс суралцах, туршлага солилцох, сурсан зүйлээ эргээд одоо Монголд авчирч хэрэгжүүлэхтэй тэр бол маш чухал зүйл. Тэгэхээр ямар ч байсан Монгол Америкийн залуучдын хооронд бол ингэж одоо харилцаа үүсгэх нь бол маш чухал гэж хүүдэ харж байгаа. Эцсийн үр дүн гэрнийг хэрхэн тооцоолж дүгнэх бол яг нь Lead Mongolia-гийн залуучууд маань болохоор гурван төсөл хэрэгжүүлж байгаа. Ажилгүйдлийг бууруулах, ил тод байдлыг хангах, мөн байгаль орчин гэсэн гурван сэдвээр яг Монгол орондоо төсөл хэрэгжүүлж байгаа. Тэгэнгүүтээ тэрнээс гадна гэх юм бол одоо манай Бутан, Мьянмар, Кыргызстаны залуучууд маань болохоор бас тухайн орондоо төслүүд хэрэгжүүлж байгаа. Тэгээд Монгол залуучууд маань болохоор яг тэр төслүүд дээр нь зөвлөх буюу ментор гэсэн байдлаар оролцоод явж байгаа гэсэн үг. Тэгэхээр маш олон орны одоо туршлага яг энэ төслүүд дээр солилцогдно гэх юм одоо тий. Тэгээд ингээ явна гэсэн үг л дээ. За мэдээлэл өгсөнд баярлалаа. Маш их баярлалаа. За бид өдрийн хөтөлбөртөө гадаад харилцааны яам дээр болж байгаа. За Монгол Америкчууд, Америкийн залуучуудын жилийн нээлтээс үзэж таах үед мэдээлэл хүргэлээ. За сар гаруйхан хугацааны дараа гамшгаа сэргийлэх сургалт бас нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд болох гэж байгаа. Үүнтэй холбогдвол нийслэлийн онцгой байдлын газраас нийслэл хотод бас аюулгүй 111 төр саатулах талбай байна гэсэн мэдээлэл өгсөн юм а. Эдгээр талбай дээр нийслэлчүүд багтах хэсэг судлыг ирэх 4-р сард болох ижүүрэн гамшигын эрсдлийг бууруулах сургалтын үеэр тодорхой тогтоох юм а. Нэг цугларах цэг дунджаар 7-8,000 хүн цугларах боломжтой юм. Аюулгүйн талбай дээр ямар нэгэн орон сууц опс барихгүй. Нүүлгэн шилжүүлэх байршил 24 байсныг 31 болгосон байнамаа. Тэгээ энэ хүрээндээ юу хийх вэ гэхээр одоо нийслэл Улаанбаатар хотод нийслэлийн иргэдийн төлөөлөлтөд хүрэл 94-гээр тогтоолоор одоо томилгоож өгсөн 111 талбай байдаг юм. Бичсэн энэ бүгд дээр орон сууцны иргэд маань гарах юм байна. За одоогоор энэ хүрээндээ бол орон сууцныхаа судалгаа гаргаж байна. Мөн одоо орон сууцны иргэд амьдарч байгаа иргэдийнхээ айл өрхийн тоо гаргаж байна. За айл өрхөд амьдарч байгаа иргэдийнхээ тоо гаргаж байгаа. За ингэсний үндсэн дээр бид нэр энэ айл өрхөд хүм болгонд одоо энэ аюулгүйн талбай дээр очих яаж очих вэ? Одоо чинь 35-р байрны иргэн энэ аюулгүйн талбайд очихдоо яаж очих вэ гэдэг замын зураад өөрийнх нь овог нэрийг бичиад ингээд цаас тарааж өгөх юм байна. Одоо чинь Баянзүрх дүүрэг гэхэд л одоо энэ дүнжин гарах худалдааны төвдөө цугласан 500 иргэнийг Баянзүрх дүүргийн 20 дугаараараа Монгол шитгэнд нүүлгэн шилжүүлнэ. За Скватер дүүрэг маань гэхэд л одоо 2 дугаар сургуулийн урд талбай мөн одоо Асаа зэргийн урд талбайд байрласан иргэдийг ийшээгээ Скватер дүүргийн Янзуу цэслэнгийн гадна талбай руу нүүлгэн шилжүүлнэ. Энэ ажиллагаанууд зохион байгуулагдаж байгаа. За энэ ажиллагаан дээр бол дийлэнхтэй бол одоо нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн эрүүл мэндийн газар, за нийслэлийн улсын бүртгэлийн газар,
За орон сууцны конторууд, цөөхүүд бүгд оролцсон. Орон цаг дарганаар, за дүүргийн цаг дарганаар гээд. Тэг мөн одоо энэ ижилхэн сургуулийн үрэнд Сүхбаатар дүүрэг, Хангул дүүрэг, мөн одоо Баянгол дүүрэг маань бол энэ нүүлгэн шилжүүлэх талбайг бол жижиг байдлаар тохижуулсан байх. Газар хөдлөсөн тохиолдолд орон сууцнаас гарч ямар замаар явж аюулгүй нь аль талбайд очих вэ гэдгээ хүн бүр мэддэг байх нь чухлаа. Онцгой байдлын газраас Улаанбаатар хотын орон сууцны бүх зураглалыг гаргаж иргэдэд аюулгүй талбайд хүч очих боломжийг тодорхой болгосон байна. Ирэх 4-р сарын 25-нд хагас өдрийн хугацаанд гамшигаас урьдчилан сэргийлэх дадлах сургуультанд бүх хэрэгнийг хамруулахад төлөвлөжээ. Оны дэлхийн мисс тэмцээнд эх орноо төлөөлөн оролцсон мисс Инхрима эх орон даяар сүрьегүү Монгол нэртэй хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа билээ. Энэхүү хөтөлбөрийг бүгд найрамд Хятад улсын тэргүүн хадагтай дэмжиж 100 мянган юаны тусламжийг өгсөн байна. Үзэгчдээ бид хүмүүнлэгийн хандвийн аян дээрээс л холбогдож байна. За 2018 онд дэлхийн мисс оролцсон Инхрима за сүрьегүү Монгол төслийг үйлдэлд хэрэгжүүлсэн. За энэ аян өнөөдрийг хүртэл үргэлжлүүлж байгаа юм. За тэгвэл бүгд найрамдах Хятад ард улсаас Монгол улсад суугаа элчин сайд өнөөдөр за энэхүү төслийг дэмжин 15 мянган Америк долларын одоо мөнгийг бол хандивлж байна. За энэ мөнгө хандивлагдсанараа за сүрээтэй иргэдийн эмчилгээнд зарцуулагдах болно гэдгийг бол албаны хайлж байгаа юм. Биднэрт өнөөдөр мэдээлэл өгөхөөр бол халдварт хүчин судлалын түүний дарга бол бас өнөөдрийн арга хэмжээнд ирсэн. За мэдээлэл авахар би бас зочноор өрөөд байгаа юм. Өдрийн мэнд хүргэе. Маш олон хүмүүс л тийм ээ бас энэ өвчнөөр өвддөг. Бараг 3 хүн тутмын нэг нь одоо өвчтэй байх эрсдэл байна гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ ханди өрнснөөр бас ямар одоо үр дүн гарах болоо. За энэ бол маш чухал одоо шийдвэр гаргасан. Анхрима одоо энэ мисийн тэмцээнд оролцох энэ үеэрээ хүмүүлгийн ямар ажил хийх вэ гэд манай халдвар төвчин судлын үндэсний төвдөр ирж бидэнтэй уулзаж зөвлөлдсөн. Тэгээ бид энэ сүрэн өвчний тухай маш сайн ойлголт өгсөн учраас ер нь сүрэн өвчин бол дэлхийн нийтэд аюул зарлж байгаа юм байна. А мөн Монгол улсад маш их одоо аюултай хохирол учруулж байгаа ийм халдвар төвчин юм а гэдгийг ойлгоод сүрээтэй тэмцэх хүмүүлгийн ажлыг эхлүүлсэн юм а. Ингээд энэ аян бол одоо эхлснээсээ хойш амжилттай сүрээгээр өвдсөн хүмүүст тусламж үзүүлж түүний одоо удаан эмчлэгдэх учраас эмэнд гаж нөлөө үзүүлдэг. А тэрэнд нь эмийн гаж нөлөөг дарах ийм тусламжийн одоо зүйлүүдийг өгж исэн. А тэгээ энэ удаа бол маш том ажил амжууллаа. Ингээд бидэнтэй бас зөвлөлдөөд энэ бүгд найрамд Хятад ард улсын ерөнхийлөг Си Цзиньпиний тэргүүн хатагтай эхнэр сүрээтэй тэмцдэг Хятад улс дотроо болон дэлхийд тэмцдэг ийм тэргүүлэгч нэм байна. Тэрэнд бол хандаж одоо хамтран ажиллая, дэмжлэг авъя гэсэн ийм хүсэл захиа бичсэн. Энэ захиа нь бол эзэндээ хүрсэн. Энийний дагав бол одоо Хятадын бүгд найрамд Хятад ард улсаас Монгол улсад цуугаа элчин сайдын элчин сайд биеэрээ уулзаж бидэнд бол одоо тэргүүн хатагтайгийн уламжилсан үгийг хүргэлээ. Мөн бидэнд одоо эхний хандив тусламжаа үзүүллээ. 100 мянган юан буюу 15 мянган доллар энэ хандив сүрээтэй тэмцэхэд зориулж эхний элчинд одоо хамтарлаа. Ингээд 6 сард бол мэрэгжлийн сүрээгийн мэрэгжлийн хүмүүсийг биднийг мөн Инхримагийн энэ Инхри сан одоо Эрдэнэ сангийн төлөөлөлтөд хамтран бүгд найрамд Хятад улсад урьж байна. Ингээд энэ үед бол бид нар бол сүрээтэй тэмцдэг ижил төстэй Хятад улсын одоо эмнэлэг байгууллагуудтай уулзалт хийж тэрнтэй хамтран ажиллах цаашдын үйл ажиллагаагаа эхлүүлэх ийм одоо өргөн замыг нээнэ. Энэ бол бас сүрээтэй тэмцэх үйл ажиллагаанд том хувь нэмэр
том одоо хамтрагч орж ирлээ гэж бид бахар баярлж байгаамаа. Ер нь өнөөдөр өвчлөл манай улсад тийм ямар байна. 4000 гаруй хүн бараг шинээр сүрийн халдвараар илэрч байгаа. 4000 гаруй одоо шинэ сүрийг бид нар илрүүлж хяналтанд авч имчилж байна. За энэ бол шинэ сүрийг гэж байдаг. Шинэ сүрийг бол дөнгөж тусаад удаагүй байгаа. Сүрийг энийг бол имчлэхэд бол хугацаа нь богино. Мөн үр дүн сайтай эдгэрдэг. Олон эмнэлэгт эсвэртэй буюу маш олон эмнэлэгт эсвэртэй сүрийг гэж дэлхийн нийтийг зовоож байна. Энэ сүрийн олон эмнэлэгт эсвэртэй сүрийг бол Монгол улсад бол бас тодорхой тоогоор бол бүртгэж эмнэлэгт одоо удаан хугацаагаар эвдэж байна. Чинь бол нэг хүний эмчилгээ 2 жил болж байна. Бүр маш олон эмнэлэгт тасалтай сүрийг эмчлэхэд 36 сар буюу 3 жилийн хугацаатай эмчилгээ явагддаг. Ийм их хүнд нөхцөлийг хов өвчтөн тэгээ үйлчилж байгаа эмч эмнэлгийн ажилчид бид нар хамтран даван туулж байгаамаа. Тийм учраас нэг хүнд одоо олон эмнэлэгт тасалтай маш олон эмнэлэгт тасалтай сүрийн эмчилгээний зардал гэж одоо хэлэхэд нэг хүнд 50 сая түүнээс дээш сая төгрөг зарцуулагдаж байна гэж бодоход маш аюултай сонсогдож байгаа. Энэ бол эдийн засгийн хувьд бол хов хүнийг болон тэрний ах дүү гэр бүл найз нөхдийг бол эдийн засгийн хямралд дарамтанд оруулдаг. Тэгээ энэ одоо өндөр өртөгтэй эмчилгээг одоо хийхэд бас Монгол улс эдийн засгийн хувьд бол бас чамгүй их хөрөнгө гаргаж тэмцдэг. Тэгэх маягаар одоо сүрийн өвчний гамшиг аюул одоо чамгүй их байна. Тийм учраас энэ өвчнөртэй дэлхийн нийт хамтран тэмцэж байна. Тэгээ энэ дээр бол ийм том хамтрагч одоо хамтрахаар болсонд маш их талархаж байна. Инкримат бол бас амжилт хүсье. Энэ чухал сэдвийг сонгоод хүмүүнлэгийн ажиллаа хийж яваа энэ сайхан одоо гэгээтэй ажилд нь амжилт хүсье. Улам энэ ажил нь өргөжин дэвжиж олон одоо хамтрагчтай болж энийг одоо далайцсан өргөжин сүрэгийн одоо эсрэг тэмцэх үйл ажиллагаа амжилтанд хүрэх болтугай гэж хүсэж байна. За мэдээлэл өгсөнд баярлалаа. Жилдээ 4000 гаруй хүн шинээр сүрэгээр сүрийн халдвар төвчнөр өвчилж байгаа энэ үед за нүдэ олсон хүмүүнлэгийн ажил байна гэж эмч мэрэгчлэтнүүд хэлж байна. За хүмүүнлэгийн ажилтнууд дараагийн удаад эмч мэрэгчлэтнүүд хятад улсын эмч мэрэгчлэтнүүд хаорондоо хамтарч ажиллах үр дүнтэй одоо хүлээлтийгч үлдээж байгааг ч хэлж байгаа юм аа. За дараагийн мэдээлэл бол спортын мэдээлэл байгаа. Тэгэхээр чөлөөт бүхийн 23 хүртэлх насны АЗ тэмцээний аврах шалгаруулах тэмцээн болохтой холбоотой мэдээлэл байна. Чөлөөт бүхийн 23 хүртэлх насны тамирчдын АЗ тэмцээний аврах шалгаруулах 8 дугаар тэмцээн 3-р сарын 20-оос 24-ний өдрүүдэд манай улсад болно. Монголын чөлөөт бүхийн холбооноос дэлхийн бүхийн төрлүүдийн нэгдсэн холбоонд 2 жил дараалан хүсэлт тавьж 2019 онд энэхүү тэмцээнийг зохион байгуулах эрх авсан юм а. Дэлхийн бүхийн төрлүүдийн нэгдсэн холбооноос Монголын чөлөөт бүхийн холбооны одоогийн үйл ажиллагаа олон улсын чанартай тэмцээний зохион байгуулалтыг харгалзан үзэж энэ тэмцээний эрхийг олгосон байна. Зөвмнө чөлөөт бүхийн 23 хүртэлх насны тамирчдын дунд дэлхийн аварга болон Европ ТВ-ийн аварга шалгаруулах тэмцээн зохиогдож байсан бол АЗ ТВ-ийн аварга шалгаруулах тэмцээн энэ жилээс эхлэн зохиогдож эхлэх юм байна. ТВ-ийн аваргын тэмцээнүүдийг бас зохион байгуулж байгаа өсвөр залуучууд насны турш тэмцээний зохион байгуулсан туршлагатай дэлхийн цомын тэмцээнийг бас 2013 онд зохион байгуулсан туршлагатай гэдгээрээ авсан зөв сүүлийн жилүүдийн Монголын Open тэмцээний зохион байгуулалт дээр бас дуурлаад манай заал танхим тогтчилт тэгээд оролцогчдын чанар чансаа бол энд мэдээж нөлөөлсөн байж таараа. Тэгээд ингээд энэ эрхийг манай улсад олгосон. Ер нь олон улсын чанартай энэ тэмцээний эрхийг авснаар манай улсад ямар ач холбогдолтой байна тийм ээ? Ямар зоригтойгоор ер нь тэмцээний эрхийг авсан юм байна? Тийм, ер нь их олон талын ач холбогдолтой гэж үздэг. Зөв спортын амжилт талаас нь бол мэдээж хэрэг манай залуу тамирчид бол бас гадагшаагаа явуулгүйгээр буюу одоо эх орондоо бас өндөр амжилт үзүүлэх боломж нөгөө талдаа гадаадын 100-200 гаруй тамирчид ирэхээр юм урчсан том мэдүүлгүүд байгаа. Монголын чөлөөт бүхийн холбоо энэ тэмцээний дараагаар олон улсын хамтарсан бэлтгэлд тамирчтай хамруулна. За мөн Оросын албаны улсад болох эрэгтэй бүхчүүдийн дэлхийн цомын тэмцээнд баг тамирчтай оролцуулах юм байна.
Улаанбаатар үзэгч та бүхэнд пүрэв гарагт хүргэсэн мэдээлүүдээс өргөх гэж байна. Тэгэхээр байгаль орчин аялжуулчлалын салбарын удирдах ажилтны зөвлөгөө болж 2020 онд Монголд нийт 1 сая жуулчин хүлээ авах зорилт тавьсан байна. Тэгэхээр энэ зорилтын хүрээнд байгаль орчин аялжуулчлалын сайд Цэрэн Баттай ярилцсан. Ярилцлагыг үзэгч та бүхэнд хүргэе. Өнөөдөр байгаль орчин аялжуулчлалын яамны орон нутгийн удирдлагууд яамны удирдах ажилтны зөвлөгөө болж байна. Хэлж зөвлөгөө энэ зөвлөгөө нор бид одоо өнгөрсөн 2018 онд Монгол Цэнцэн газрын мөрийн хөтөлбөрт одоо тусгагдсан ажлуудын хэрэгжилт хэдэн хувьтай байна? Цаашид энэ 19 онд хэрэгжүүлэх ажлын маань одоо цар хүрээ ямар байх вэ гэдэг талаараа одоо удирдлагын ажлынхаа зөвлөгөөний хийж нэгдсэн одоо сургалц семинаруудаа үргэлжлүүлж байна. За өнгөрсөн 2018 онд Цэнцэн газрын хөтөлбөрийн 70 гаруй ажлаас одоо хэдэн хувь нь биелэгдсэн? Нийт дүн мэдээг сонсож нийт хэрэгжиж амжаагүй хоошлогдсон нийт 14 ажлыг цаашд эрчимжүүлэх талаар одоо харилцсан үүрэг даалгавар өгдлөө гэдгийг хэлье. За мөн энэ 2018 онд бидний өмнөх жилүүдээс одоо чадсан нь юу, чадаагүй нь юу, ямар хүндрэлүүд гарч ийн гэдгийг нийтлэг дүгнэлтэд хийж байна. За өнгөрсөн жилийн тухайд аялал жуулчлалын салбарт ямар тоо баримтууд гарсан бэ? Өнгөрсөн жил ер нь Монгол улсад хэдийн хэмжээний жуулчд ирсэн, өсөлттэй байсан уу, бууралттай байсан уу? 2018 онд одоо бид 529 мянган жуулчин хүлээж авч 569 сая долларыг одоо Монгол улсын төсөлд аялал жуулчин салбараас орсон гэдэг аль бичсэн статистик тоо баримт байна. Энэний үрэнд одоо цаашд хүн ирсэн жуулчдын тоо 10 гаруй өсөлтсөн боловч орлого нь 23 орчим өсөсөн юм өсөлт гарч ирж байгаа. Тэгэхээр цаашд бид аялал жуулчлалын салбраас орох орлогыг нэмэгдүүлэх юм энэ салбарт ажлын байр бий болох үднэс 2019 онд одоо аялал жуулчлалын салбараа одоо дэмжихээр одоо байгаль орчин аялал жуулчлал хам тусгайлан одоо олон ажлууд хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Үүний нэг нь бол Монгол орон даяар аялал жуулчлалын салбарт ажиллах 10 гаруй ажлын байрны сургалтыг аймаг орон нутгад нь хийнэ. Ингэснээр орон нутгад ажлын байрыг бий болох юм боломжийг тухайн орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа аялал жуулчлалын компаниудад олох гэж байна. Орон нутгийн ард иргэдээс ирдэг орон нутгийн удирдах байгууллагаас ирдэг нэг санал бол Улаанбаатар хот төвтэй аялал жуулчлалын компаниуд орон нутгаас одоо ажиллах хүч авахгүй байна гэдэг асуудал гардаг. Буцаад энийг нь одоо аялал жуулчлалын компани шаардлага тавьхаар бид одоо мэрэгсэн одоо ажлын байрын шаардлага хангасан хүмүүсээ өөрөө сонгож авдаг. Орон нутгаас одоо тийм шаардлага хангасан хүмүүс сомс байдаг гэдэг ярьдаг. Энийг одоо энэ удаагийн орон даяар хийгдэх сургалтын хүрээнд бол энэ орон нутгаас ажлын байр одоо анх энэ боломжийг нь аялал жуулчлалын компаниудад төр олгоё гэдэг орон дээр үнгүй сургалт хийх гэж байна гэдэг. За хоёрдугаар жуулчдын аюулгүй байдлыг хангах үүднээс эрүүл ахуйн чиглэлээр тухайн аялал жуулчлалын компаниуд одоо шаардлагатай одоо нэг дор 100-аас дээш хүмүүлэж авах чадвартай аялал жуулчлалын компани урт хугацааны одоо хөнгөлтөд зээлэг олгох, тэр зээлийн хүүгийн хөнгөлтөнд төр засаг бас тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлнэ гэсэн ажлууд бас хийгдэж байна. 2020 он гэхэд 1 сая жуулчин хүлээ авна гэдэг бол яг өнөөдрийн байдлаар ирж байгаа жуулчдын тоог 40% нэмэгдүүлэх юм том зорилт тавьсан байж байна. Ер нь энэ тоог 2 жилийн дараа буюу одоо бараг ирэх жил шүү дээ. 1 жилийн дараа ингээд 1 сая хүргэхийн тулд ямар ажлууд хийхээр төлөвлөж байна. За зам тээврийн хөгжлийн хамтаага өнгөрсөн жил гаргүй хугацаанд харилцан ярьж, агарын тээврийг либералчлах талаар энэ хэд ажиллаж зам тээврийн хөгжлийн яам нь холбоот бүгд нарын солонгос улс, Орос улбооны улс одоо Турк улстай ярилцаж бас энэ тээврийн одоо агарын тээврийн одоо давтамжийг нэмэгдүүлэх талаар ажиллаж байна. Эхний ээлжинд одоо бид энэ ч Улаанбаатарын чиглэлээр одоо нэмэлт нислэгүүд ихсэж байна. Мөн жуулчдын сезоны үед одоо Орос улбан ус Аэрофлот компани маань том уурын онгоц нисгэж байгаа. Туркийн Шэрлайнс маань бас том онгоц шууд нислэгийг ингээд ярьж байна. Энэ ажлууд бол манай аялал жуулчдын салбарт бас томоохон дэм тус болсон дид үзэс. Мөн цаашдаа гаднаас авахад аялал жуулчлалын салбараас олох орлого нэмэгдүүлэх, гаднаас ирэх жуулчдын тоог нэмэгдүүлэхийн тулд бид нийт 6 аймгийн нисэх буудлыг шууд олон улсын нисэх буудлын статусанд бий болгох шаардлагатай байна. Ингээд аялал жуулчлалын салбар гэдэг бол одоо дид үтцийнхээ одоо хөгжил дээр тулгуурлаж өсдөг. Тийм учраас одоо дид үтцийн хөгжилтэн зам тээврийн хөгжлийн юм байгаль орчин аялал жуулчлалын юм хамтарч одоо томоохон бүтээн байгуулалт хийжээж энэ салбарт одоо ажлын байр бий болгоод энэ салбараас орлого олдог ийм боломж байна гэж үзэж харж байгаа. Ирсэн жуулчин сэтгэл хангалуун буцах, дахин ирэх, дахиад өөр жуулчдыг Монголд одоо авчрах
тийм сайхан одоо сэтгэлдээ буцаах нь бол манайхны хувьд маш том одоо зориг болж таарч байна л да. Ирж байгаа жуулчдыг хүлээж авах сэтгэл хангалуун буцаах тэр дэд бүтэц ер нь Монголд хэр сайн хөгжилтэй байгаа юм бэ? Үзэж харах юм хангалттай байж чадаж байна уу? Сүүлийн 20 гаруй жил бид өнөөдөр аялал жуулчлалын салбар зөвхөн хувийн өвчл өөрөө өөрийгөө санхүүжүүлээд ирсэн. Энэ аялал жуулчлалын салбар олон талын оролцоо байдаг боловч тухайлсан одоо нэг бодлогоор томоохон хөрөнгө оруулалтаар урт хугацааны бодлогоор дэмжиж хараахан чатаагүй байгаа. Тэгэхээр энэ жил улсын төсөөс бид 7 орчим тэрбумыг нь аялал жуулчлалын салбарт сургалт хөрөнгө оруулалт дид үцгийг бий болгоход одоо ингээд зарцуулахаар ингээд төсөв цуугаад ингээд үйл ажиллагаа нь эхлээд явж байна. Цаашд бид нэр сая хэлсэн 6 одоо нисэг буудлаа одоо олон улсын төвшөнд хүргэх, дээр нь мөн дагаад сая хэлээд байгаа үзэж харах entertainment гэдэг соёлын чиглэл дээр бидэнд томоохон урт хугацааны хөрөнгө оруулалтууд хэрэгтэй байна. А энэ салбарын одоо нийт хөрөнгө оруулалт нь нэг томоохон уул уурхай хөрөнгө оруулалттай харьцуулахад 40%. Гэхдээ тэрийг дагаж бий болох ажлын байр бол нэмэр үртэй бий болох боломж нь одоо олон салбарыг хамардгаар илүү давуу. Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгчдийнхээ санал хүсэлтийг банк сонсож үзэгчдэд чиглэсэн хэрэгцээтэй мэдээллүүдийн контентуудыг үзүүлэхийг зорион ажилдгаа. Үүнийхээ хүрээнд бид үзэгчдийн аудитыг зохион байгууллаа. Үндэсний олон нийтийн телевизийн хөтөлбөрийн бодлого агуулгыг үзэгч та харж байна. Нийт эфирийн цагийн 20% орон нутгаас бэлтгэсэн нэвтрүүлэг 15% өглөө үдшийн хөтөлбөр эзэлж байна. Цаашид шинжлэх ухаан, танин мэдэхүй, гэр бүл, хүүхэд залуучуудын хүмүүжил, төлөвшөл рүү чиглэсэн уран бүтээлд анхаарах хэрэгтэй гэсэн саналыг хилэлцүүлэгт оролцогчдод хэлж байна. Гэр бүлийн боловсрал дэвшүүлэхэд одоо анхаараасаа чадвал бий даасан бүр одоо институттэй болосоо гэж би хүсэж явдаг юм. Ягаад гэхээр нийгмийн дэд үтэц бол гэр бүл. Энэ залуучууд руу хандсан залуучуудын хүмүүжилд амьдрал таних, амьдрал үзсэн хөксчүүдийг энэнд оруулж үгийн сонсч ямаар. Монголын мэдээлэл цуг 21 аймаг 18 улсаас суугаад тусгай сурвалжлагчдаараа дамжуулан хил хязгаарыг үл харгалзан цаг үеийн мэдээ асуудал хүндсэн сурвалжлагуудыг зохицоор нь хүргэдэг. 3 цагийн турш үзэгчдэд шууд хүрдэг Монголын мэдээ өдрийн хөтөлбөр, тухайн өдрийн онцлог үйл явдлыг тал талын их сурвалжтай хүнддэг тайм тайлбар хөтөлбөр, бусад нэвтрүүлэг мэдээний хөтөлбөрүүд гээд өдөрт 17 цагийн мэдээллийг бид үзэгчдэд хүргэж байна. Тухайн 7 хоногийн хөндөгсөд цагийн үрдийн булангууд зохиц мэдээллийг хүргэх алхам болсныг үзэгчдийн төлөөлөл байна. Эдийн засгийн мэдээ, олон улсын мэдээ, мэдээллийн хөтөлбөрүүдийг нь анхаараа ажиглдаг. А сүүлийн үед энэ чиглэлийн хувьд нэлээд твшил гарч байгаа, төрөлжиж байна. Тийм ээ, сувгууд нь олон болж байна. Чиглэл чиглэлд мэрэгжлийн мэдээлэл мэдлэг олон нийтийн боловсрал болох чиглэлдээ харьцангуй твшил гарч байна гэж ойлгож байгаа. Бидний хамтарсан хөтөлбөрийн хүрээнтэй бол одоо 8 дахь жилдээ болж байгаа гэсэн үг. За нийтдээ бид одоогоор нэг 120 мянга гаруй иргэдтэй тий одоо өрсөн сэргийлэх, хэрдэлрүүлэх, хөндлөлгөө үйлчлэх шинжилгээнд хамруулад байна. Мэдээж олон тооны одоо иргэд маань бас эрт үедээ өөр хүн 40-д болохоос өмнөх үедээ илрээд байгаа, эмчлэгдээд эрүүл сарвал явж байгаа нь бол бидний бодит үр дүн л дээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз хуулиар хүлээсэн үүргээ биелүүлж мэдээ мэдээллийг илүү өргөн цар хүрээтэйгээр үзэгчдэд хүргэхийн тулд төрөлжсөн сувгуудтай болсон. Тухайлбал хамгийн отхон сувг болох MNB World Монгол соёл уламжлалаа сурталчилж, аялал жуулчлалыг хөгжүүлэх, гадаадын хөрөнгө оруулалтыг татах нэг том цонх болж байна. Ерөнхийдөө ярьцлах ч юм уу бусад ток шоунуудаар бол мэдээж Монголыг гадаадад ямар нэг хэмжээгээр өмнөх байснаас харьцуулахад илүү тээгээр таниулах хэмжээнд бол нэвтрүүлгүүд анхаарал хандуул чиглүүлж байгаа болов уу гэж бодож байна. Одоо тэгээ нэвтрүүлгийн контентын агуулга нь улам өргөжиж, улам тэлж цаг хугацааны хувьд ч гэсэн агуулга нь өргөн болох байхаа л гэж итгэж байгаа шүү дээ. MNB Sports үүг бол эрүүл чирэг Монгол хүнийг бэлтгэхэд хувь нэмрээ оруулна. Бас хүн төрөлхтний ивнэгдлийг илэрхийлдэг спортоор дамжуулан бие даасан төлөвшсөн иргэн бэлтгэх нэг сувг болж байна. Яг спортыг, олимпизмыг бас түгээн дэлгэрүүлэх, олимпийн боловсролыг дэлгэрүүлэхэд бол нэлээд онцгой ашиглалттай гэж бид нар харж байгаа. Мэдээж контентн дээр анхаарах хэрэгтэй байна. Контентууд нь өөрөө илүү чанартай болох хэрэгтэй. Олон улсын контентууд, олон улсын түвшний мэдлэг, ноу-хау, технологиг нэвтрүүлснээрээ тэр нь өөрөө эргэлтчдийнхээ эрэлт хэрэгцээнд нийцээд улам сайжраа явах боломжтой байна. Үзэгчдийн аудит хилэлцүүлэгт оролцогчдод хөтөлбөрөө үзэгчдийн сонирхлыг татгууц хэлбрээр бэлтгэх, бас нийгэмд болохгүй байгаа зүйлсийг засаж залруулахад анхаарч ажиллахыг хүссэн юм. 10 орчим нэвтрүүлгийн санаа
авчлаа. Тэгэхээр энэ одоо үзэгчээс орж ирсэн одоо хүсэлт учраас бид зайлшгүй нэг 19 онд бол хэрэгжүүлэх үүрэгтэй. Тухайлбал бол би Монгол гэр бүлийн одоо доктортой байдал, гэр бүлийн үндсний асуудлаар бол ярилцах хэрэгтэй юм байна. Сая эрүүл мэндийн нэвтрүүлгийг өшөө давталтын улам их үг гэж байна тийм ээ. Энэ Монгол улсад болж байгаа нийгмийн энэ олон янзын үзэгдлийг танар эрин сурвалжиж үнэн бодтой мэдээллийг энэ арт түмэнд, энэ татвар төлөгчдөд хүргээс шээ гэдгийг хүртэл одоо шаарддаг шүү дээ. Тэгэхээр хит хэдийн одоо төлөвсөн ажлын маань одоо ингээд дурдвал энэ гэдгийг бол ярилж. Угаасаа олон нийтийн радио телевиз гэж юугаар онцлог ин гэдгийг тэр болгон ойлгож мэдтгүү. Тэгэхээр иймэрхүү төрлийн нэвтрүүлгүүд нь яагаад олон нийтийн радио телевиз хэрэгцээтэй шаардлагатай байдгийг, олон нийт яагаад мөнгө төлдгийг, эргээд яагаад олон нийтэд тайлагнах ёстой юм гэдэг тэр ойлголт мэдлэгийг дээшлүүлэхэд маш чухал үүрэг хувь нэмэртэй гэж ойлгож байгаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хийсэн ажлаа олон нийтэд сонин хэвлэлээр дамжуулан тайлгнадагч энэ нь хүртээмжтэй ус байдаг. Тиймээс шууд эфирээр үзэгчдээсээ үнэлгээ авч тэдний санал хүсэлтийг хөтөлбөрийн бодлогодоо тусгаж эргээд үзэгчдэрээ дүнгээ тавилдаг болно. Энэ бол телевизийн түүхэнд нэг шин хуудас нээсэн үйл явдал болж байна хэмээн хэлэлцүүлэгт оролцогчд дүгнэлээ. Зооноцын өвчин судлалын удирдах ажилтны зөвлөгөө болсон. За энэ зөвлөгөөнөөр манай Монгол улс зооноц өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлж байгаа талаар хангар тестүүдэд манай нэвтрүүлэгч анх баярын зочинтой ярьсан ярилцлагыг хүлээ авна. Зооноцын гаралтай өвчин гэдэг бол мал амьтнаас хүн талдварлагдаг өвчлөлүүдийг нийтдэн зооноц гаралтай өвчин гэдэг. Дэлхий дээр одоо сүүлийн жилүүдэд гарч байгаа нийт шинэ уулын шинээр сэргийн тархаж байгаа халдваруудын 75% нь бол одоо зооноцын гаралтай өвчлөл эзэлж байна гэдэг. За Монгол оронд бол зооны зангаралтай өвчллийн 30-аад өвчллийг доншилж бүртгэж энээс хүн амын эрт сэрэмжлүүлж үрчлэн сэргийлэх за хариу хариу хамжиг зохион байгуулж ажиллаж байна. Энэ үйл ажиллагааг одоо зооны өвчин судлалын үндэсний төв үндэсний хэмжээнд зохион байгуулж за 15 аймагт салбартаагаар үйл ажиллагаа явуулж байгаа. Хүмүүс бол хуучин гос халдвар гэхээр нэлээ ойлгодог байсан. За одоо зооны зангаралтай өвчин гэдэг нь маань зөвхөн одоо Монгол оронд тохиолддог байгалийн голомт өвчлүүдээс гадна дэлхийд дахин тохиолж байгаа одоо Эбола, коронавирус халдвар гэдэг юм уу, Зикач гэдэг юм уу, тийм одоо шавж шумуул, шувуу, ан амьтан одоо тэгэхээр Монгол орн бол энэ мал сураг бүхэл одоо зүйлийн амьтдаас хүн талдварлагдах өвчлөлийг нийтэн зооноц зангаралтай өвчлөл гэж хэлж байгаа. Зооноцын өвчлөлийг бас дахиад дотор нь хоёр ангилаад үзэх юм бол нэг нь бол гадаадаас манай Монгол улсад одоо тээвэрлэгдээд ирж байгаа одоо вирус өвчлөлийг хэлж болж байгаа. Нөгөөх нь бол одоо Монгол улсаас гарч байгаа, Монгол улсын мал амьтнаас гарч байгаа энэ өвчлөлийг одоо хэлж болох юм байна. Хоёлаа юу төрөнд бас энэ гадаадаас ирж болох энэ вирус өвчлөлийн шинж тэмдэг болоод нөхцөл байдал Монгол улсад ер нь ямар байдлаар тусдаг юм бэ? Монгол улс энэ дээр бас одоо хэр найдвартай улс орн болж чаддаг юм бол? Ер нь халдвар төвчний хувьд бол халдвар төвчөнд одоо хил гал, газар нутгийн хол ойр гэж болоод хамаардаг. Өнөөдөр дэлхийн даяар шигсэн учраас энэ зооноцын гаралтай олон улсын эрүүл мэндийн төрмөр зохион байгуулалтын өвчлөлийг бол зөвхөн нэг орон төдийг бүс нутаг дэлхийн нийтээр одоо анхаардаг болсон цаг үе. За энд бол одоо тээвэр аялал жуулчлал одоо гадаад харилцаа төвсөнтэй холбоотойгоор бол энэ халдварууд өдөртөө одоо дэлхийн аялал онцлог болно гарах өндөр эрсдэлтэй байгаа. За сүүлийн жилүүдэд бол шинэ уулын сэргийн тодорхойлогч халдварууд бол жил бүхэн гарах давтамж за нийгмийн эдийн засгийн болон хуамын эрүүл мэндэд үзүүлж байгаа хор хүний бол асар их байгаа. Тухайлбал одоо Африкийн Конгост гарсан одоо Эбола вирусын халдвар гэхэд одоогийн байдлаар 800 гаруй хүн өвчлөөд энэ 500 гаруй нас барсан. Өөрөлдвөл нас баралт 63% таа. Тэгэхээр энэ өвчлөл тухайлбал одоо хэл дамнан дэлхийн аль ч өнцг болон бүрт тархах аюултай. За энэний жишээ юу нөхөр халуун орны өвчин гэж ярддаг бас хомхоо өвчлөл бол сүүлийн жилүүдэд Монгол оронд бол нэлээд тоотой бүрдэгддэг болсон. Тэр үеийн томхоогоор өвчлөж нас барсан тохиолдол бүрдэгдсэн байна. Тэгэхээр энэ бол одоо энэ жишээ. За коронавирусын халдвар гарч байхад одоо сөүлд гараад одоо Солонгос орныг, Азийг одоо эдийн засгийн хямралд ортол нь бас томоохон даар хэмжиж болж ирсэн. Өвчлөл гарны дүүл зөвхөн хүний эрүүл мэндээс гадна эдийн засгт бас их хор хөрөлдөв. Энэ үед зөвхөн буян тохоод өдөртөө 2 удаагийн нэслэгээр 500 хүн гэж 500 хүн энэ чанараар явж ирсэн. Энэ бол халдварх хэрслийн өндөр байгааг харуулж байна. За нөгөө талдаа манайх одоо бас гадаад харилцаа их төвтэй болсон. За их хэсэг хөвлөх ажиллагаанд энэ Африк орнуудад манай дайчид оролцож байна. Мөн бүтээн байгуулалтад оролцож байна. За дээрээс нь өнгөрсөн жил гээд нийслэл 600 гаад 1000 одоо ил жуулчдыг хүлээж авсан. Цааш та одоо сая жуулчин хүлээж авах гэсэн зорилго тавьсан байгаа.
энэ бол одоо дэлхийд төр гарч байгаа сөвчлүүдийг Монгол оронд гарах эрсдлийг мэдж байна. Тэгэхээр бид хариу арга хэмжээгээ бэлэн байдлаа хангалттайгаар одоо нотлохонд суурилсан шинжлэх ухааны үндэслэлтэй томоохон арга хэмжээг одоо төрсөн удирдлагаас ахвалоод нийгмээр одоо ард иргэд хүртэлийн төлөө мэдлэг сайтай авахгүй бол гадаад руу маш их зорчиж чана. Монголчууд одоо 300-400 мянган монголчууд гадаадын өнцөг болон бүрт амьдарч байна. За гадаадын бас олон орон маны одоо 23-4 мянган иргэн Монголд ажиллаж байгаа гэдэг юм уу. За оюутан солилцоо, ажлын хөтөлбөр гэл маш их олон одоо чиглэлээр хүмүүс дэлхийн өнцөг болон бүрт явж байгаа учраас энэ одоо шинэ улс сэргэж байгаа халдварууд Монгол орнд ирэх өндөр эрсдэлтэй байна. Нөгөө талаасаа бидний хэл гаялийн дамжин өнгөрүүлэх нөхцөл мэрэгжлийн байгууллагуудын одоо тэрийг одоо гарсан тохиол дарах одоо урьдчилан сэргийлэх энэ байдлууд бол бас тэр болгон шаардлагын түвшинд хангадаг чадаагүй. Энэ дээр бол онцгой анхаарах цаг нь болсон байна. Манай улс жилдээ 630 мянган жуулчин хүлээн авч байна. Одоо 2020 он гэхэд 1 сая жуулчин хүлээн авна гэсэн ийм зорилт тавиад ажиллаж байна шүү дээ. Гаднаас ирж байгаа жуулчдын биеийн байдал, эрүүл мэндийг одоо хянахч байдаг юм уу? Энэ тал дээр урьдчилан сэргийлэх ажлыг бид ер нь яг өнөөдөр ямар нөхцөл байдалтайгаар хийж байна? Өнөөдрөөд хөлийн одоо байнгын ажиллагаатай хураа замын болон агаарын бомбтууд дээр бол хөлийн мэрэгжлийн хаалтах энэ дээр хаалт тавьж байна. Термо камераар өөрөлдвөл халуунтай юм уу, биеийн байдал нь өөрчлөлт өгөн байхгүй гэдэг хянаж байна. Дээрэс нь эрүүл мэндийн хуудсыг бөглүүлж одоо тэр хүнд одоо ямар хүн зовоор байна уу, хаана барилж байгаа гэдэг нь хянаж байгаа. А гэхдээ Монгол орнд байгаа одоо ирсэн жуулчдыг хаан буудалсан, хаа урж байгаа, ямар уршруудаар аялж байгаа тэр хүн тогтоож чадахгүй байна. Кубад бол байгаа бүх жуулчдууд нь эмчтэй. А тэгээд тэр өглөө оройд дандаа нэг эмч нь гарч арахт нь асуудаг. А хяналтын хууц бөглүүлдэг, явах маршрут нь тодорхой байдаг. Гэхмэчлэнгээр гаднаас ирсэн жуулчдаас өвчлөлт дамжих юм бол тэрийг богино хугацаанд голомтыг тэлүүлэхгүйгээр таслан зогсоож энэ арга хэмжээ тодорхой байдаг. Манайд энэ тогтолцоо бол одоо амархан байна. Гаднаас одоо өвчин тэгээд ороод ирсэн, вирус тэгээд ороод ирсэн юм тохиолдлууд байдаг. Одоо бид зөвхөн тохиолдол жишээ авахад бид камерууны хоёр дахаар хэрэгтэй иргэнлийн нэг хавцарсан гэдэг хагас тэр хүн хаагур явсан, яасан юм гээд энэ бүх асуудлуудыг маш их ажил болж ижил өнгөрсөн ондохтойж байгаа шүү дээ. Зөвхөн тохиол Ази хумхагийн тохиолдол одоо зөндөө илэрч байна те. Дээрэс нь энэ жил гэхэд онцны төв бол анх одоо бас денги халуурал гэдэг өвчлөлийг онцлоо. Би тэгээд орж байгаа тохиолдлууд бол байна. Гэхдээ одоо тэр Эбола, коронавирус гэдэг юм хөл өндөртэй энэ одоо өндөр хорвоо чанартай энэ юмнууд нь бол одоохондоо гараагүй байна. Дээрэс нь одоо шувууны том уу гэж айхтар асуудал байна. За бид SARS те амьсгалын замын чучмын хаалт хам шинжээр өвдсөн тохиолдол гарч ирсэн, холиорын өвчлөл гарч ирсэн гэдээ одоо бас нэлээд өвчлүүдийг богино хугацаанд таслан зогсоож байсан одоо туршлагатай. Гэхдээ энэ амьсгалын замаар гардаг халдварууд үнэхээр аюултай. Тарван дахлын одоо Мадагаскар улсад тарван дахл өвч өнгөрсөн жил гэхэд бол маш богино хугацаанд 10 гаруй орн хотуудыг хамраад тэгээд энэ бол гарахаар дэмжсэн халдвар. Тэгээ мөн одоо нас баралт 22-23% төрсэн. Тэгэхээр одоо өнөөдөр бид хүн амын 50% нь одоо нийслэл хоттод төвлөрдөг улсын хувьд тэгээ хүмүүс нь шигүү нэг дор байдаг. Энд бол ямар нэгэн одоо амьсгалын замаар халдварлагдаж өндөр хорвоо чанартай өсөгчээр өссөн өвчл гараад ирэхэд энийг богино хугацаанд таслан зогсоох асуудал бол асар зардал болж шийдэг. Ийм учраас бид бэлэн байдлаа хангаж энэс урьдчилан зэрэглэх асуудлыг хайлуулахоор одоо дорвитой авч чадах юм бол өвчлөг гарсан тохиолдолд баг зардалаар энийг таслан зогсоох боломжтой. Энэ чиглэлээр ч одоо өнөөдрийн үндэсний зөвлөгөөндөр энэ асуудлаар ярьж байна. А дээрэс нь гадны эрсдлээс гадна Монгол орнд байгалийн голомтод нөтгшөл өвчнүүд бол одоо маш их байдаг. Саяхан хэлээд байгаа 30-аад өвчлөлийн ихэнх нь тухайлбал тарвгийн тохиол, галзуу, бом, бүрсэлж оцч гэдэг юм аа тий. Эдгээр хачгийн одоо сүүлүүд хачгийн халдвар гэж одоо айхтар халдвар гэдэг. Эдгээрээс бид одоо хэрхэн сэргийлэх вэ? Энийний голомттой хаана байна? Итгэвчл нь ямар байгаа? Ямар хэмжээ талбайг хамарч байгаа? Энэ бүгдийг одоо бид тогтоож ажилладаг. За өнгөрсөн жилд бид Баяуулгын аймгийн Орсын хил дамнан одоо оршдог хойд сумдуудад дараа танд судалгаа хийхэд одоо дахлын 44% 200-д ирэх сорц илрүүлсэн. Энийг үгс үгээр хэл орчин үс нутгуудад бол энэ дарвын дахлын байгалийн голомт асар идэвхтэй байна гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр энэ бол цаана горны алтад бас хүмүүсийн өвчлөл гараад хүн насмраад байгаа.
Тэгэхээр энэ халдвараас одоо зөвхөн манай орны асуудал биш. Дамжаад одоо Орос холбооны ус тий. За урагшаа одоо хятадруу дамжих эрсдэл өндөртэй. Тэр зүгүүдээр бас гаднаас ч орж ирэх эрсдэл өндөртэй. Цаа талдаа тахлын голомт идэвхтэй аа. А Дорногов аймагт хийсэн замуудад хийсэн судалгаа гаргахад бид мөн тарвын тахлын одоо 7-22 одоо хэрэг сорц хилрүүлсэн. Тэр дотроос гэрээ хулгана харах. Одоо харах Дорногов аймгийн замын хөдсөн энэ хөлийн боомт агуулгууд бол маш их харахтай болсон байсан. Энээс илрүүлсэн. Энэ юу гэлж юм гэхээр бол энэ халдвар одоо Монгол оронд дэгүү бүхэл одоо хөлийн төмөр замын дагуу бүсүүдэд тарах өндөр эрсдэлтэй. Дээрээс нь гэрээ хулгана гэдээ ичдэггүй амттай. Одоо өөрөөрөөр үүлчихгүй. Одоо тарвын тахал бол хуучин удирдлын чанартай хөвчл гэж үздэг байсан бол одоо бол тэр гэрээ хулганаас гарч ирэх гэдэг чинь жилийн дөрвөн удирдлаа хідээч тарвын тахал гарах өндөр эрсдэлтэй. Тэгээд эрд алдаар одоо маш өргөн өргөн тарах эрсдэлтэй харуулж байна. Тэгэхээр бид бол одоо өмнөд тал, хой талын одоо хил дагах ус нутгад бол зөвхөн дарамт тахлын байгалийн холбогд учраас өндөр өртөгтэй байна. Дээрээс нь одоо галзуу эрсдэл буурахгүй байна. Мал амьтны өвчлөл. За хүний өвчлөл бол сүүлийн 5-6 жил бидний өртөгтэй үйл ажиллагааны үр дүнд бол одоо гараагүй байна. Он гарсаар гэхэд 37 хүн одоо галзуу мал амьтны чон мөнгөнд одоо шүсдэд ноцуулсан байх шигтэй. За өнгөрсөн жилийн одоо бид 1385 энэ одоо зооны цангаралтай өвчлөлийн эрсдэлд өртсөн одоо иргэд туслам зөвжүүлж хариу арга хэмжээ зохион байгуулж ажиллалаа. За тэгээд орон нутгуудын 15 төвөн байна. Бусад одоо салбаргүй төв одоо аймагуудын маань бас нэлээд өвчтэй ажилласны үр дүнд бол одоо энэгээр өвчлөлүүд бол голомтлон гараагүй хүний өвчлөл нас хүрэлт гараагүй. За хачигтын цабалд хачигтын албар бол сүүлийн одоо жилүүдэд асар их идэвхжиж байгаа. Өнгөрсөн жилийн тэр эрсдэл төрсэн тохиолдлын 0% нь бол хачигт албар байгаа. Ялангуяа энэс хачигтын цабалд бол одоо асар их одоо хүний эрүүл мэндэд ноцтой үр дагавар үүсгэдэг энэ өвчлөл. Өнгөрсөн жилийн нэгээр 5 хүн нас орсон юм дарамсалтай тохиолдол гарсан байгаа. Гэт одоо зооноос ангаралтай өвчллийн дотоод болон гадаад эрсдэл нь Монгол оронд өндөр байна. Тэр тусмаасаа одоо хил дагуух бүс нутгад энэ дарамт тахлын аюул өндөр байгааг бол энэ дөр онцгой анхаарч мэрэгжлийн байгууллагууд үдэггүй нийгмээр шийдвэр гаргах төвчнүүх нь бас анхаарч одоо энэ гамшиг нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үе хариу арга хэмжээ бэлэн байдлын нөөцийг ангах лабораторийн чадамжийг сайжруулах мэрэгжлийнээ сурах хүмүүстэй энэ чиглэлийг өвчлөхгүй байх эрүүл мэндийн боловсрол олох гэдэг асар том асуудлууд байна. Энэ бол зөвхөн нэг хүн өвчлөөд одоо мөн асуурал тогтдөг биш. Бусад хүмүүс талдварлалдаг. Үзэгч та бүхэн 7 оны онцлог хөтөлбөрөөр онцлог мэдээ сурвалжлагуудаа багцлан танилцууллаа. Монголын мэдээллийн хөтөлбөр 7 оны бүрийн анчлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд танд хүрэх болно. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай.